өргөмийн үзүүлж байна. Бид банкыг зөвхөн зээл олгодог төдийгөр хардаг. Гэтэл арилжааны банкуд харилцагчдаа санхүүгийн зөвлөх үйлчилгээ үзүүлэх хамтарч томоохон төслүүд хэрэгжүүлэх зэргээр хамтарч ажилладаг талаар ярилцахаар бид олон банкны гүйцэтгэх захирлын орлогч Батралтай энэ удаа ярилцъя. Монголд худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийг төгссөн. Төгсөөд Голомт банкын талаах ажилд ороод өнөөдрийн хүртэл ингээ 17 жил тууштай ажиллаж байгаа тийм. Хамгийн анх ямар ажлын байраас ямар шатаар өгсөөд өнөөдрийн гүйцэтгэх захирлын орлогч гэсэн албан тушаал дээр ирсэн бэ? Би нэг оюутан багтай Голомт банкнд оюутан багтай ажилладаг байсан. 2 жил ажилласан. Тэгээд тэндээс яг энэ банк гэдэг ямар гоё одоо нөгөө талд нь яг энэ Голомт банкны соёл юун юм чухал байдаг юм бэ гэдгийг бол ойлгоод. Тэгэл олон банкнд л ерөөсө орно гэдэг мөрөөдөлтэй байсан. Тэгээ сургууль төгссөн, сургууль төгсөөд бас банкнаас мэндэ утсан. Тэгээ одоо манай банкны ерөнхийлөгч Хамбал дээр хэлэгч тухайд одоо намайг анх ярьсланд авчихсан. Тэгээд би одоо тухайд хүмүүс одоо мөрөөдөл нь бол эдийн засгч болно гэдэг. Эдийн засгч гэдэг бол айгүй том алтан шал байсан. Тэгээл оюутан багт бол эдийн засгч болно гэж анкета бүгэлдсэн. Тэгээд Хамбал дээр хэлэгч маань ингээд ярьслага авчих гэдэг чинь. Чи ангим жоохон тэгээд эдийн засгч хийж чадах юм уу гэдэг. Тэнгуудл нь тэр доор нь хөрөвж байгаа юм чи банкнд ажилт нэг даа өмнө ингээд оюутны багт нь ажиллаж байсан юм чинь. Гүйг одоо хамгийн доороос нь ч эхэлсэн болж байна. Би тоолох тасгаас ч хамаагүй эхлэе. Мөнгө тоолоод эхлэе гэж хэлээ. Тэгээд намайг анх картаар үйлчлэгч байгуулгуй энэ картын машинууд, POS-ын машинуудыг програмчилдаг дэлгүүрүүдэд авчиж тавьдаг. Дэлгүүрүүдийнхээ буцааж авчирч одоо янз бүр засаад буцаагаад програмыг солиод гаргадаг. Энэ одоо картаар үйлчлэгч байгуулах харьцаа ажилтнаа ажиллангараа эхэлж байна. Тэгээд хэдэн жил ажиллаад өсчихсэн. Тэгээд картаар үйлчлэгч байгууллагыг дээр яг нэг 6 сар ажиллаад энэ яг системийг картыг хэвлэх, картын одоо энэ яг харийнх нь хөдөлтийг хийх. А дараа нь бол одоо эрсдлийн менежерд бүтээгдэхүүн хөгжүүл. За тэгээд мэдээж харилцагч үйлчлэгээ. Тэгээд миний хувьд бол ер нь 55 зүйлийг бол сурчих хэрэгтэй гэдэг өөр юм тийм мөсөл байсан. Тэгээд тэр үед би системийн оператор шүн ажиллах юм байна уу гэд манай картын төхөнд. Тэгтэн би ер нь хийж сурах хэрэгтэй энэ ажлыг үзэх хэрэгтэй гэдэг. Тэгээм энэ пластик гэдэг зүйлийг яаж мөнгө гэдэг яаж системд мэдээллийг оруулдгийг үзээгээ. Тэгээд би өдөр нь өөрийнхөө үнцэн ажиллая гэж шүн нь картер үйлчлэгч байгуулгын одоо ажиллаад усаа шүн төр системийн оператор ажиллах гэдэг үс. Тэгээд энэ мэдчлэнгээр ингээд картынхан би бол эрслийн менежер болтлоо 2 жил гараа ажилласан. Өөр харагдуулагч хүртлийг л гүйж авсан. Тэгээ байж байгаа банкн дээр бол бүтцийн өрчлөлт тэгээд бид нар гадны Английн одоо олон жил банкнд ажилласан хүнийг Монголд авчираа бид нар нэлээд том бүтцийн өөрчлөлт хийгээд энэ дээр бол яг байгууллагын банк уу энэ корпорат гэж бид нэр ярьдаг байгууллагын үйлчлэлтийг том одоо энэ бүтцийг бий болгох гэж байна. Тэгээ намайг тийшээ оргээд тэгээд би хрен дээр нь хиндэ бол за окей гэж бодож ирсэн. Гэхдээ туслах ажилтнаас гээд тэгэл яг миний хувьд бол бас менежерэс ингээд дотор бол туслах ажилтнаар буугаад гаднаас нь харах юм бол албан тушаалд буурч байгаа юм шиг харагдах нь шүү дээ. Яг гоё төв офис руу гаярд сууж байгаа ч гэсэн би банкны хэмжээнд байсан бүх одоо хурлуудыг зохион байгуулах, тендерийн баталгаа гаргах гэх мэтчлэн ер нь нэлээд том ачааллыг ганцаараа үрж хийх. Тэгээ менежерүүдийн туслахыг хийх энэ ажил дээр томилогдоод буусан. Тэгээ 1 жилийн хугацаанд энэ ажлыг хийгэрээ гээд яг 2 сар ажиллаад менежер болоод тэгээ 2 сарын дараа дахиад бүрдэг том компаниудад хариуцсан менежерлал. Тэгэл сүүлийн миний хувьд бол яг корпорат банкн дээр би чинь бараг 11 жил ажилласан юм байна. 12 жил ажиллаад. Тэгээд 14 жил ажилласан миний. Одоо бодсон чих хугацаа толцсон юм байна. Нэг залуучууд ч нэг тухайн байгууллагаас сонгохдоо за би энэ байгууллагт ийм ажиллаас эхлэхэд миний карьерийн одоо зам тэдэн жилийн дараа тийм болох юм байна. А тэр болчих юм байна гэдг нь тодорхой байвал илүү одоо сонголтонд нэг зүгээр байдаг юм шиг байгаа. Тэрийг их харж ийж тухайн байгууллагаас сонгоод ах шиг байгаа. Таныг анх Голомт банкнд ороход тэр хэр тодорхой байсан бэ? А би яг ингээд явсаар байгаад би одоо магадгүй гүйцэтгэх захирлын орлогч болох юм байна гэдг нь тодорхой байсан уу? Яг хот шууд ороход бол мэдээж байгаагүй. Гэхдээ надад бол итгэл үнэмшил байсан тухайд.
би яг нэг ажил авах гээд явж байхад манай нэг такси барил явж байсан чинь нэг хүн надад хэлчихсэн байхгүй. Мэд хааш явах юм би голом танкны төв авс гэд. Тэгээд гэсэн чинь оо энд чинь манай нутгийн нэг залуу байдаг их том захирал хийдэг гэсэн. Уул нь манай нут бүр хөдөөлөссөн хөхтэй юм байгаа гэдэг хэлсэн байхгүй. Тэгээд дараа нь манай нэг хилцэн захирал байсан би ажилд ороод. Дээрээс нь баса захирал бас нөгөө тухайн үед одоо яг банкныхаа гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан. Банк үүсгэн байгуулагт 27 та залуу банк байгуулж исэн гэдэг түүхийг бид нар ажилд ортой сонсч байсан. Бид нар 21-тэ орж байгаа. За 27-тэ дэх хүн банк байгуулж болд юм байна. Өнөөдөр ингээд 78 жил болсон, 10 жил болсон банкыг бий болгосон байна гэдгийг хараад бол өөрт итгэл юмжилт төрчих. Нэгдүгээр. Хоёрдугаарт нөгөө таксиныхаа үнээ сонссон яриагаа сонсоод дээрээс нь 1-2 жил ингээд ажиллаад ирэхээр аа хин дотор чинь хүн өөрөө л хөдөлмөрлөж чаддаг. Өөрөө л хичээж чадах юм бол харин дарга нь нөгөө нэг чинь алич хийнд одоо энд хэрэгтэй нь одоо энд хэрэгтэй нь одоо чиш явах гэдэг ингээд явчихдаг юм. Ер нь бол энэ байгуулах чинь юм ингэж явдсан юм байна гэдгийг бол ойлгол. За ер нь л өөрөө хийх хэрэгтэй юм байна. Түүнээс ингээд яг нэг газар суугаад ч болохгүй юм биш үү гэл. Ингээд явсан тэгээд яг л урд ажиллаа хийгээл тэгтээ одоо аль болох тэр ажиллаа сайн хийх хэрэгтэй гэдээ явахад манай банк ингээд за чи одоо нэг юм ажиллаа одоо нэг юм ажил ингээд явсааргаа тэгэл одоо өнөөдрийн зэрэгтэл очиж. Гэтэ банк бас нэг том бүтцтэй болохоор яг хийсэн ажиллаараа нүдэнд өртөх нь айгүй тэр боломж их баг байдаг юм шиг байгаа. Одоо ч ингээд эдийн засагчаар юм уу санхүүгээр төгссөн залуус банкыг сонгохдоо яа банкнд одоо хэдэн жил ажиллаад юу хийчихэж одоо нэг урд нүдэнд өртөж дээшээ гарах болтой өдр гэсэн яриа явж л байдаг л да. Та магадгүй тэр баг нэгж дээр ажиллаж хагаад өөрийгөө яг харуулж исэн ажил нь юу байсан бэ? Миний хувьд нөгөө би зөвхөн ингээд картын машиныг анх ажилт яваад програмчлаа тавих бол зөвхөн миний нэг ажил байхгүй. Гэхдээ би энэ ажлын хажуугаар цалингийн карт гэдэг зүйлийг бид нэ борлуулах хэрэгтэй байна гэд. Ингээд аавынхаа сургууль дээр очил анх багш нартны яриа хийж байгаа л тий. Тэгээ тэрний дараа нөгөө тэр оюутнуудын картыг шөнийн цагаар ажиллах, илүү цагаар ингээд шөнө суух ажилтай юм байна гэхдээ гар өрх. Тэгээ энэ мэтчлэнгэр ингээд өөрөө зүгээр за энийг хийж үзье, энэ нэг юм байгаа юм шүү гэд. Энэ маань бол одоо яг тэр нэг юм одоо өөрийгөө харуулж ирсэн юм болоо гэж боддгийн. А нөгөө талдаа хүн аягүй жижиг үйлдэлэр маш том юм амжилтыг бий болгож болд юм байна гэдэг бас харж байсан. Тэр үед юу гэхлээр бид нэг картын машиныг ингээд шүн картын хевлээ сууж явахтаа маш хэмжээний одоо картын дээр төвлөгөө цогтдог энэ дээр гялгар юм уут ингээд цогтддаг. Эмбоссын машин дээр тэрэн дээр нөгөө тэр пластикийг ахиж ашиглах. Ер нь ингээд маш хэмжээний ашиглагдаж байгаа. Тэгээ тэрийг ахиж ашиглаж болох юм байна гэдэг тухайд нөө хамт ажиллаж исэн залуутай хоёлаа ингээд тестлээ. Тэгээ тэр маань бас ингээд жижигхэн зардал хэмжиж байгаа ч ихсэн манай нөгөө тухайн үед удирч байсан сүүе тоо хоёр чаар өөрх юм ийцсэн биз дээ. Гэт гих мэдчлэнгээр ингээл нөгөө нэг жижиг хийж байгаа үйлдэл маань өөрөө хэрэг сэтгэл гаргаж янаас гэдгээр хамаарал удирдлагууд тэрийг ойлгож та. А тэгээ банкны дотор ажиллаж байгаа нь сая хэллээ. Маш олон хүн байгаа, маш олон үйлдэл хийж байгаа. Би одоо гээд голог багча 2000 ажилтнтай шүү дээ. Би бол харин бүр эсэргээр боддоо шүү. Аха. Үйлдвэр бол өөр байхгүй. Үйлдвэр ажилтан бол одоо магадгүй зүгээр ингээд би мэдхгүй. Яг үйлдвэр ингээд нэг дамжлагтай хавьж байгаа юм. Тэр хүн ингээд өөр юм хийчихсэн. Тэр ингээд хяналт тэр юм ингээд процессор явж. Банк бол тэлэр байсан ч гэсэн хөдөр болгон хүний харилцаанд орж байгаа. Өдөр болгон ингээд шин эдийн засгийн орчинд ингээд ажиллаж байгаа. Хоёрдугаар технологийн хөгжил өөрчлөлтүүд, бүтээгдэхүүний шинжилтүүд, тэр хүмүүсийн зан төлөвийн өөрчлөлтөнд тэр менежер, тэр ажилтан, тэр тэлэр хэрвээ өөрөг мэдрэг ажиллаж байгаа юм бол маш олон өөрөөс харуул боломжууд байна. Тэгээ ер нь бол банкнд бас айгүй хурдтай ер нь залуучууд ингээд дэшээ явах боломж байд шүү дээ. Аа. Одоо ер нь нэг бид нар тодорхой ажил хийгээд тэр нэг гарт ороод эхлэхээр нөө комфорт зонд орно гэж ирдэг шиг нэг карьерийн гацалтанд ордог юм шиг байгаа. Бид нар гэл одоо олон хүмүүстэй ярилцсангууд тэгэхээр дараа нь би яг энийг хийсээр байгаа тийм болох билээ гэдэг ийм асуултууд их тулгарч идэг. Тэгэхээр магадгүй та компанида багтаа байгаа залуустай юм уу? Эсвэл тэр баг нэгж дээр ч гэсэн ажиллаж байгаа залууст карьерийн гацалтанд нь орхоос сэргийлсэн ямар боломж болгодог вэ? Би ч гэсэн карьерийн гацалтанд орж исэн. Ингээд 7-8 жил яг менежерээ хийгээд явхад бол сүүлдээ бол би Монголын бүх том компаниудтай ингээд ажилладаг болчлоо. Санхүүжилтийн схем тий одоо аль секторыг ингээд ихний байдлаар ярих хэмжээнд очичлоо. Тэгээ хүн бол тэрэнд эрдэл тий ер нь би бизнес хийгээд яах болдгүй. Оо би ер нь юм хийчих юм байна шүү дээ. Гэх мэдчлэнгээр за ажил өөр гарт ороод ирэхээр өөрөө комфорт болоод за тэгээд нөгөө илүү их ярддаг нэгсэл. Тэг яг хөө тэрэн дээр бол бас хүнийг ингэж
тий одоо муухайгаар хэлэх юм бол цохон одоо аашин ер нь одоо сэтгэл зүйн хувьд бас тэр хүмүүнийг ингээд дахиад нэг жоохон доохон доошлол болж байгаа буцаага татах. Эсвэл тэр хүнийг одоо өөр чаленж руу ингээд хүчилж тий нэг сэксрэх хэрэгтэй байл шүү. Тэгэд ер нь надад дээр ч гэсэн тийм байсан. Би ингээд тухайд бол шилдэг ажилтан болол Монгол банкны баярын бичиг ингээд бахан шагналуудаа аваад менежерүүд тодорхойролдоондаа төрүүлэл тэгэл ер нь банкндаа их үзүүлэлтүүд их сайн болоод тэг нэг удаа би бас зэрэгтэй загнуулж ийсэн. Тэгэд яг миний алдаа. Тэгээ манай хүн зэрэгт намайг чи өөрөө болцсон гэж бодож байгаа бол батрал өгөө ш. Болоог байгаа. Одоо хаач өрөөг байгаа чи. Эндээс чи ингээд бие тоож байгаа бол чи яг энд ажиллах юм чи болцсон ш. Бие тоож байгаа мэдрэгдчихтэй тий. Мэдрэгдэж байгаа. Би чи өөрөө мэдрэгдэж байгаа ш. Өөр дээр мэдсэн. Тэгэл за окей. Би анх удаа зэмлэр чин сүүлийн нэг 2 жилдээ ингээд магтаал л үрчээсэн чи нэг удаа зэмлэртгэл бол сап гэж хүлээгээд явчихаа. Тэгэл за нэг хүүхдээ нэг сайн загнахаар ээж авдаа загнуулчихаар нэг 7 хоногтой сайхан болдог гэдэг шиг л тэгэд явж ирсэн. Би бол яг өдөртгөн байгаа залуучуудаа бас харддаг, анзаардаг. Комфорт зонд хин ороод байна. Хин хит их ингээд монотоно яваад байна. Нөгөөх нь өөрт нь аюу хортой. Залуучууд ороос нь гүйтсэж байгааг өөрөө мэдхгүй яваад байдаг. Хоёрдугаарт өөрөө тэр ажлаа ингээд нөгөө 100 анхаарал хандуулдаг байснаас ингээд 50%, 30%, 40% буугаад ирэхээр өөрийнх нь дараа нь ирэх маш том хор нэг өдөр гарч ирдэг. Тэгээ тэрийгэ мэдхгүй явжгаад өөрийнхөө гэр бүл, өөрийнхөө ажил амьдралын карьерт асуудал үүсгдэг. Тэгээ тийм учраас юу яасан ингээд жоохон тэгээл нилээн комфорт зон руу ороод ирж байгаа залуучуудтай жоохон даалгавар өгнө, жоохон сорино. За тэгээ үнэхээр буцаа сэргээд байгаа дээр бол за одоо тавая. Чи энэ сорилтыг давсан бол одоо чи хүний өмнөөс үүрэг хариуцлах үүрэг дараагийн сорилт руу гараа. Одоо зөвхөн бол одоо менежер л. Тэгээд энэ хугацаанд харин бид нар нэг ингэдэг шүү дээ. За манай Монголд ялангуяа нөгөө гадагшаа явж сурч ирвэл араа өөрөөр хардаг тий. Магадгүй хүн бас өөрийгөө өөрөөр мэдэрч эхэлдэг тий. Тэгэхээр явах хордлогууд хийжсэн үү? Яагаад яваагүй вэ? Бид нар яг төгсөхөд бол бид намайг төгсөөд яг одоо ажиллахчин болоод гарч явахт бол дийлэнх залуучууд дотооддоо төгсөж ирсэн. Одоо бол харьцан гоор болсон тэр харьцаа бол өөрлөж байгаа. Хоёрдоорт гаднаас бас нааша Монгол руу ирэх залуучууд урсгал аяг хөндрөлсөн. Зөвхөн одооний төсөж байгаа оюутнуудын мэдээлэл, мэдлэг авах тэр сувг тий өөрийгөө хөгжүүлэх чадвар маш хөндрөлсөн. Тэр боловс одоо ажил хүчин дотор бол би өөрөө хэр хүн зинтэй байх вэ гэдэг бол байнгын тасралтгүй суралцах ёстой шүү гэдэг тийм зорилттой. Үүнийх өөрөө ч гэсэн тэгэл яг л бид нар бол төсөө аль багчаа хүмүүс байсан болохоор тэгээд гадшаа явах боломж байгаагүй. Хоёрдоорт ажил дээр гараад явъя ч гэсэн бас ингээд банкны одоо баталгаа тий санхүүгийн чадамж дээрээсээ тухайн үед ингээд болоо. Тэг би бол банкнд ажиллаж явах хугацаанд энэ хугацаанд бол 4 удаа ер нь явах гэж оролдсон. 2007 онд анх Англид явах гэж оролдоод тэгээд яг визний асуудал нэгтвэр тарааг дараа нь ингээд 3 удаа сургуулийн виз гараад тэр итгэл одоо эхнэр маань төрөх гэж байхад онгоцон цуух одоо боломжгүй болох хугацаанд өгөөд байдаг. Гэрийнхэн бүх утаа юм зүмээ ингээд дээш тээшээ тараацсан, машин дэргээ зарцсан, бүгдээ бэлдсэн. Тэгэд эцсийн мөчтэй 2-7 өдөр юм хичээл эхлэхээс өмнө бас банкны одоо манай тухайн өнгөс цэцэрлүүлчих гэдэг үлдээжсэн. Дараа нь яваад 2 сар болоод буцаад ирчихсэн гэх мэтчлэн гээ. Гэтэ яг би энэ бол зарим юм бол чи эртхэн яваад ирэхээс хонсон оноог гэж ярьдаг. Гэтэ тэр бол тэгэл хүн хүн нэлл байх. Одоо ч би ч бас ингээл нэг явт тийм үү гэж бодохоор нэг салбартаа ажиллаж бас нэг туршлага сурах хугацаа хоёрыг ингээ харьцуулах бас айгүй хэцүү байгаад байдаг шүү дээ. Магадгүй сурж байгаа хоёр жилийн хугацаанд одоо гэнэ юм маш хурдан өөрчлөгдчихөө болохоор тэр яг орон зайд байж ич тэр боломжуудыг өөр дээрээ магадгүй эдлэн тэ. Магадгүй яваад өгчвөл тэрийг ашиглахгүй ч юм билүү гэл ингээ энэ шийдвэрийг гаргах айгүй хэцүү л байдаг л да. Яваагүйгээрээ магадгүй нэг юм яваад ирчвэл дараа өөр үнэлэгдэх гээд байдаг тэ. Хүнлэгдэхдээ би бол нэг гадаад төгссөн дотоодод төгссөн дээр нэг хүнлэгдэлтэн дээр хиндэ бол аягүй өндөр ингээд хүмүүс анхаардаг байсан. Тэгээд 10 жилийн одоо бол би нэг тэрийг нэг үнэлгээг хайхтар чухалчлага байсан. Би өөрөө нэг одоо хүмүүс өдөртөө 7 хүнтэй ажиллаж байгаа. Тэгээд тэн дээр яг ингээд үнэхээр тэр одоо Харвард, Стэнфорд, Оксфорд гэдэг дипломтой байлаа гэд тэр залуу өнөөдөр төрөлх хэлээрээ сайхан биччихдэг. Тэ төрөлх хэлээрээ хүнтэй сайхан одоо ярьчдаг. Тийм биш бол бас тэр нэг тутагтл. А нөгөө талд нь тэр ажилдаа хандж байгаа хандлага, хувь хүний одоо тэр Монголынхаа эдийн засаг, Монголд одоо хийж байгаа бүтээл гэсэн юм өөрө хэрэг сэтгэл гаргаж ийнээсээ бас өөр баг гэдэг зүйлийн төлөө хэр явж.
гих мэдчлэнгээр зөвхөн тэр гадаадын өндөр хөгжилтэй сургууль төгссөнөөр бол тэр хүнийг бол төгс гэж ерөөсөй би харахаа байсан. А одоо бол би илүүтэй тэр хүн бол боловсрал илүү өндөр төгссөн сургууль төгссөн мэн гэдэг нь би үнэлдэг. А харин хувийн ур чадвар тэр сэрэг сэтгэл байгаагаар нь бол тэр Монгол төгс гадаад төгс хоёрыг бол би ямар ч хамаагүй. Тэгээд магадгүй 2-3 жилийн туршлага бас айгүй чухал тий. Яг ажилласан туршлага нь илүү чухал бас гадаг. Дээрээс нь шууд сургууль төгсөө бакалавр төгсөө магистрт явчих, 10 төгсөөд одоо 12 дугаар анги төгсөөд одоо бакалаврт яваад ирж байгаа хүмүүс төр өөрөлдөө. Ажил дээр бол тодорхой хэмжээний туршлага суугаад байгаа. Би 2007 онд явцсан бол бас сонирн байх байсан билээ. Одоо бодоход нэгдүгээр банкнд дөнгөж 2-3 жил ажилласан. Тэгээд тэндээс би ирээд тэдийлэн бас ингээд системээ сайн мэддэггүй тийм. А харин би нэг одоо 5-6 жилийн дараа 10 жилийн дараа явхад бол би Монголын эдийн засгийн юу болж байгаа тийм. Ер нь байгууллага юм одоо бүтээц зохион байгуулалт юу би байгууллага дотроос илүү сураад мэд гадна сураад ирвэл юу чухал юм бэ гэдэг ойлгохдаг болж байна. Тэгэхээр ер нь л залуучууд бол эндээс эхлээд жоохон ажиллах хэрэгтэй. Тэр жоохон гэдэг нь 2-3 жил ажилласныгаа нэг юм банк байгууллагын нэг юм тодорхойлолттой болоод гарах гэдэг. Тэр эдрийг бол маш сайхан одоо аваад явна гэж бодож байгаа л үгүй. Харин тэрний оронд та 4 жил ажиллаад тодорхой хэмжээний тэр салбарынхаа нэг эксперт хэмжээнд юм ярих хэмжээнд очиод гадна талд очиод би тэр байгууллагт ийм зүйлийг хийсэн. Монгол би ийм салбар дээр ийм зүйл хийж гад ирсэн гэдээ ярих сурах тэр цагаа зөв өнгөрөх нь бол хамаагүй өөр байх л та. Ерөнхийдөө сүүлийн 2-3 жилд ингээд бид нар ковидын хямралтай, ковидтай байлаа. А яг энэ ковидын хямралын үед арилжааны банкуудыг нээлттэй компани нээлттэй болгох юм шахалт тулгарч байна те та нарт. Тэгэд яг энэ санхүүгийн хямрал үргэлжилж байгаа үед нээлттэйгээр IPO гаргах нь та нарын хувьд хэр том сорилт вэ? Ханш одоо яг тогтмол өснө гэсэн зах зээлийн боломж хэр харагдаж байгаа вэ? Яг нэг би шахалт манай банкны хувьд бол шахалт биш. Бид нар ер нь бол 10 гаруй жилийн өмнөөс л олон нийтийн банк болохгүй бол гадна далд хувьцаа гарахгүй Монголдч гарахгүй. Яг Монголын зах зээлийн хувьд бол банк гарахад бол тийм одоо сөөр байгаагүй гадагшаа явдаг байсан. Тэгээ ер нь хувьцааны хувьд үнэлгээний хувьд бол одоо бол банкуд дөнгөж яг одоо үнэлгээнуудаа хийгээд дуусгах тий. Одоо манай банкны хувьд бол санхүү зохицуулгаранд өсөлтэй гаргаад бүх үнэлгээ тайлбарнууд бэлтэн болсон. Одоо бид нэр зөвшөөрлөлтөөр хороотойгоо ажиллаж байна. Ингээд гарсны дараа болгоно. А хувьцаа хэр их хэмжээний өсөөд явах хадгалах дээр бол банк болгон өөр харилцаж юм ботөөс тээ ашигын төвшин хэр хурдтай тэлэх бааз өөр байгаа. Тэрвэрэ хамаарат өөр өөр гарах бах. За бидний хувьд бол миний хувьд бол яг өнөөдрийн байдлаар сая бол ингээд инфляци өөрөө 10% болчлоо. Тэ. Тэгээ нөгөө талдаа хадгаламж юу нэг 7-8% явж байна. Гэтэл хөрөнгийн зах зээл дээр хүмүүс өнөөдөр нэг жилийн дотор 200% өгөөж хүртэж болж байгаа хөөхгүй. Монголын компаниас. Хувьцаан дээрээс нь тий одоо жишээ нь зөвхөн хамгийн ойрхон жишээ хайх нь бол Монс. За төмөн шууд байгаад төмөн шууд жишээ нь жилийн дотор хувьцааны үнэлгээ 200% өсчихөж байгаа. А ногд ашигын хувь 6.5. Хүн бол ногд ашигын хараад байгаа. Хаа энэ ямар хэмжээний ашигтай, ямар хэмжээний ногд ашигтай. Тэгэхээр 6.5% ногд ашигтай. Гэтэл энд нь одоо мандал 16.5% ногд ашиг тарааж байгаа жишээ нь. Өөр одоо үйлдвэрлэлийн салбарын одоо төмөн шууд 200% өсөж байна. За ингээд Монс гих мэтчлэн ингээд сайн бүтээгдэхүүнүүд сайн ингээд хөрөнгийн зах зээлд гарсан компаниуд юм л хоньшийн өсөлт бол ингээд нэг дахин одоо өсөж шít. Тэгэхээр хөрөнгийн зах зээл дээр бол энэ одоо орон зайг бий болгож өгч харилцааны банкуудыг гаргаж ингээд хадгаламж инфляц энэ үйлдвэрлэлээ мөнгөний зөвлөн бодлоготой байгаа үед хүмүүсүүдийг хөрөнгө өөр зүйлд оруулах энэ цогцоор нь хийж байгаа үйлдэл нь бол их л зөв байна л гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө л энэ хөрөнгийн зах зээлийн тэлж байгаа л нэг хэлбэр гэсэн үг үстэй тий. Бид нар тэлэхгүй, бид нар тэлж чадахгүй байгаа хэвгүй юу. Арилжааны банк бол ингээд тэлэх хангалттай орон зай байгаа. Өчигдөр банкуудын холбооноос өнгөрсөн жилийн арилжааны банкуудын тойм үзүүлэлт, тоон үзүүлэлтүүдийг гаргасан. Тэрэн дээр нэг юм сонирхол татсан зүйл нь инфляцтай харьцуулахад хугацаатай хадгаламжийн бодит хүү хасах 7.6% болж ингээ хасах руу орцсон байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо ингээд уг нь одоо зээлийн төлөлд хойшилцсан байгаа үед хүмүүсийн хадгаламж руугаа хийх
хандлага их өснө тийм ээ. А гэтэл хадгаламжийнхын хүүн инфляцтай харьцуулахад тасах 7.6 байна гэхээр хүмүүс ер нь мөнгөө яах хэстэн юм бэ? Хаанаа хийж ямар хэлбэрээр хадгалах хэстэй? Яг хөө банкнд хийж байгаа гэдэг нь бол нэг 7-8% гээр энэ инфляцаас өөрөө хамгаалж байгаа. Гэхдээ тэр инфляцийн доо тэр 13-4% нөхөж чадахгүй шүү дээ банк. Тэгэхээр хүн бол нэг хөрөнгө бол өөр өөр сагснуудад хийхээс өөр зайлшгүй шаардлагатай болно. За мэдээж одоо засгийн газрын үн цаасны дараа орж байгаа хамгийн одоо найдвартай эрсдэлгүй бүтээгдэхүүн гэж ярьж байгаа хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн бол хадгаламж. Гэхдээ хадгаламж бас л эрсдэлтэй бүтээгдэхүүн. А саяны хэлдгээр инфляцтэй байдагдан тий одоо тухайн банкны үйл ажиллагаа зөв буруу явах юм бол яах вэ? А нөгөө талд нь бид нэр одоо энэ хөрөнгөний зах гэж гарч ирж байгаа тий. За тэгээд крипто байна. За тэгээд одоо энэ OTC market гэдэг яриад байгаа бидний бондын зах зээл бас нэлээд эрчимтэй өгчөж байна. Тэгэхээр хэн бол яг энэ хугацаанд бол доллар дээр за хадгаламжн дээр мөнгөө хийгээд төгжих гэхээсээ илүүтэйгээр бусад өөр энэ одоо хөрөнгө оруулалт хэсгүүдийг хараад тэндээ зөв байрлуулах. Хамгийн гол нь эрсдлийг өгөөж хоёроо зөвл харьцуулах хэрэгтэй. 25% хүүтэй танд өгөөжтэй энд ингээд мэдгэ одоо бонд байна тий гэд ингээд бол тэр хэмжээгээр эрсдэлтэй. Энэ талд нь одоо 6%, 7%тай байгаа хадгаламжтай харьцуулж болохгүй. Харьцуулах юм бол энэ ч тэнгэр газар шиг л. Гэхдээ ийшээ хэдэгэ байрлуулах уу, эндээ хэдэгэ байрлуулах уу, аль зах зээл рүү ямар хэмжээний богино урт хугацааны хөрөнгө оруулалт хийх үү гэдгийг харж зөв хөрөнгө оруулалтаа хийх хэрэгтэй гэсэн. 2016 он Олонт банк эх орныхоо эдийн засгийн дарга болсон Монгол улсын иргэдийн хэн илүү сайхан итгэл дүүрний ирээдүйн төлөө үндэсний хөрөнгөний хөтөлбөрийг улс орондоо хэрэгжүүлж хэснээр нэгдээд байна. За арилжааны банкуудыг IPO гаргаад эхлэхээр банкуудын яг жинхэнэ бодит үнэлгээ тогтноо ч гэдэг юм уу иймэрхүү яриа бас их гарч байна. За банкуудын ер нь IPO-г бол өндөр хүлээлттэйгээр хүлээж байна л та. Яг арилжааны банкуудыг нээлттэйгээр хувьцаагаа арилжаалж эхлэхээр яг энэ салбарт ямар өөрчлөлт гарах вэ? Банкуудын үнэлгээ бол одоо банк одоо арилжааны банкуд тэр дотор системийн 5 том банк бол байнгын олон улсын том дөрвөн аудитор хийлгэж байдаг. Тэгээд үнэлгээний хувьд бол дандаа том байгууллагууд хийж байдаг. Өдөр болгон тайлан гараад үнэлгээ бол маш бодиттой. За энэ үнэлгээгээр ер нь бол зах зээл дээр хэр тэлэх вэ гэдэг нь явж байгаа. За хөрөнгөний зах зээл дээр бол шинэ тоглогчд буюу шинэ хөрөнгө оруулалт хийх боломжтой маш сонирхолтой тийм бүтээгдэхүүн бий болно гэсэн би харж байгаа. Учир нь юу гэхэлэр банк бол маш өндөр засаглалын хяналтанд ор үйл ажиллагаа явуулдаг, зохицуулагч байгууллагаас хяналт явуулдаг, санхүүгийн хувьд бол өдөр болгон тайлан гаргадаг. За тэгээд одоо харж байгаа энд бол одоо Монголын хамгийн тэргүүлэх одоо залуучууд ажиллаж байгаа буюу мэрэгжлийн боловсруулалт чинь тэгээ технологийн ирээдүйг харж байгаа хамгийн өргөнгөн технологитой баг ажиллаж байгаа. Тэгэхээр энэ таван зүйлийг одоо бүгднийг хамсан одоо нэгтгсэн тим сектор, тим байгууллага хөрөнгөний мэржтэй гарна гэдэг бол хөрөнгөний мэржт бол одоо энэ хөрөнгөний зах зээлд бол маш том юм сонирхолтой шинэ орчин бий болох. Магадгүй бүх арилжааны банкуд IPO гаргаад эхлэхээр төрүүлж гаргасан нь хожихуу энд манайд бас юм хангалттай орон зай байна уу хөрөнгөний зах зээл дээр. А хувьцаагаа одоо бас илүү өсөлттэй амжилттай явуулахын тулд үйл ажиллагааныхаа чиглэл тэ систем бас өөрчлөлт оруулах уу? Арилжааны одоо бол 5 банкийг л гар гэдэг одоо хуулийн шаардлага байгаа. За энэ 5 банк чинь нийт банкны системийнхээ 94% дангаар ажиллаж байгаа. За ингээ ойролцоогоор бол өөр өөрнгийн одоо бодох юм бол нэг 6 орчим их 80 төгрөг. За энэнийг хөрөнгөний зах зээл дээр шууд арга нь бол бас хэцүү. А энэ жилийн хувьд бол арилжааны банкуд 5-аас одоо 20% одоо гаргаж явах шиг байна. Тэгэхээр энэ хэмжээг бол хөрөнгөний зах зээл бол даан боломж байгаа. За хуулийн хувьд бол дараа жилийн оны төгсгөлд бол одоо нэг хувьцаа эзэмшигчийн төвлөрөл нь 20% болоход бол гадны төтний хөрөнгө оруулагчдын одоо орч ирэхээс урагдахгүй болно. Нээлттэй банк болно гэдэг нь өнөөдрийн байгаа үйл ажиллагаа зөвхөн голом томтны хувьд одоо бид нээлттэй одоо банк болсноор өнөөдөр манай зах зээл дээр тэлэх боломжтой. Зөвхөн зээлийнхээ хувьд гэхэд бид нар 30-40 дахиад зээл зах зээл рүү гарах боломжтой. Тэр энэ өөрөө юу гэж юм бэлээр ус мөнгөний нийлүүлэлт хүмүүс хүн одоо энэ бизнес эрхлэгчдэд мөнгөний нийлүүлэлтийг илүү их хүртээмжтэй хөрөхөд голом тогтны нөлөө илүү том болж байгаа юм ачаал байна. За ер нь таны одоо ажил бол гүйцэтгэх захирлын орлогч гэдэг утгаараа компани бас хүний нөөцийн бодлогод нэлээд сайн оролцож тэ тэрийг идэвхжүүлэх тал дээр их анхаарч ажилладаг байх. Одоо ер нь олон улсдаа яраал ийм бодлогод бас их анхаарч байна л да. Ажилтнуудын ментал хэлт гэдэгтэй сэтгэлгээний эрүүл мэндэд их анхаардаг болсон байна. Тэрэн дээр та бас яаж ажилладаг вэ?
голомт банкны тийм онцлог соёл байдгүй. Манай банкны хувьд бол айл олох дээр нөгөө ажилтнуудынхаа амар тайван байх, ажиллах орчинд нь анхаарах. За нөгөө талд нь ар гэрд нь бас анхаарахыг хичээдэг. Жишээ нь одоо голомт банкны хувьд бол одоо 17-8 жил бид нэ ойн бологт одоо 100 гаруй 200 гаад одоо байшин тавь цуслантай. Тэнд ингээд залуучууд маань дөнгөж аав ээж болоод тий яг хүүхдээ цуслана гарахад тэнд ингээд гарддаг. Ээж одоо аавыг настай хүмүүсээ дэ гаргадаг. Өөрсдөө өглөө оройд тэндээ очиж ингээд баярлж хөөрдөг. Хүүхдүүд маань найз нөхд болдог. Тэнд нь бас хүүхдүүдэд нь шатар элдв ангаа одоо сургалтуудаар явдаг. Гих мэдчлэнгээр энэ бол бас нэг гэр бүлд намд чинь бид нэр аюу олон жил хийж байгаа тий. А одоо сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол бид нэр түрээсээр явж байгаа зохицуулж байгаа. Тий яг хөө манай банк барьсан. Тэгээд тухайн жилдээ бол бага хэмжээний түрээс төлөөд тэгээд тэргээр нь бид нар урсгал зардлынхаа одоо дараа жилийн засвар үйлчлэгээ нэгэл ингээл явдаг юм үйлчлэгээтэй. Тэгээд автобус бас тустай гаргаад өчнө. Ажилтнууд өглөөрээ автобусаараа бүгдээр ингээл өрөөгддөг явдаг юм гоё. Тэгээд энэ маань бас одоо манай одоо банкны боломжийг олгож бид нар бас бүгдээ цуслаа авах боломж байхгүй шүү залуучууд. А нөгөө талд нь одоо энэ гэртээ бас бид нар чинь ер нь банкнд чинь одоо маш олон эмэгтэйчүүд байгаа. Дээрээс нь одоо дандаа залуучууд бид нэр одоо эх орны өмнөлөөс үүрэг байгаа шүү дээ. Өвсөж үрч. Тэгээд тэрийг бол бид нар бас банк бас маш сайн дамждаг. Хүн тийм учраас одоо энэ жирэмсэн эмэгтэйчүүдтэй анхаарал хандуулдаг. За тэдгээрүүдтэй бол одоо гэрт нь байхад одоо сургалтуудын тасралтгүй их одоо G Mommy гэдэг манай ингээ клуб бид нар байгуулад явдаг. Хүн би гэртэл байгаа юм чи ажлаас олдож байгаа, хамт олноос олдож байгаа, стресстэй бухимдах тий. Одоо шинэ амьдралын маягт одоо залуу гэр бүлүүдтэй бол сонирхолтой чаленжууд гардаг. Тэр үед одоо сэтгэл зүйн зөвлөгөө, хөх сургалтууд их. За гэрээсээ бас эргээд одоо хүүхдээ унтчих тань тодорхой хэмжээний 2 цагийн 3 цагийн одоо ажил хийгээд гэрийнхэн санхүү туслах боломжтой. Тиймэрхүү ажлуудыг өдөртл одоо колл центрийн ажил байж гэн, жижигэн судалгааны ажил байж гэн. Тэгээд йогагийн гих мэтлэн гэл маш олон сургалтуудаар бас анхаардаг. Яг ч бас их гоё соёл. Тэг бид нэр Монголд хамгийн анхны тэтгэврийн ууган санг байгуулсан. 2010 онд байгуулсан тус сан гэдэг. Энэ сан болохоор голом тамк болон бод группийн ажилтнуудад зориулсан тэтгэврийн одоо хувийн сан. Тэгэхээр байгууллага бол одоо 5% олгодог. Би цалингийнхаа одоо орлогоосоо 5% сандаа хэдэг. Байгууллага ахад миний өмнөөс над миний санд миний тэтгэврт зориулж 5% өгдөг. За ингээд бол тэр хүн бол тэдэн жилийн дараа ажиллавал тийм одоо байгууллагын хувьсаа тэдэг авна. 10 жилээс дээш ажиллаад эхлэх юм бол энэ байгууллага оруулсан мөнгөийг бол та авах хэрэгтэй. Боё тэтгэврт хатан тэр мөнгө маань хоримтлыг бий болгочих. Энэ бас маш том одоо ирээдүй залуучуудад зориулж байгаа юм банкнаас байгууллаас оруулж байгаа соёл хөрөнгө оруулалт. Ер нь хүний нөөцийг бүхэлд нь харуул одоо доктортай ажиллаж байгаа дундаж жил хэдийн хугацаанд байна. Дундчаар за ажилтнууд дээр нэг 6-аас 7 жил гарах баг. За манай яг удирдлагын багийн хувьд бол маш тогтвортой явдаг. За бид нэр манай яг удирдлагын багт байгаа хүмүүс дотор бол дундчаар одоо энэ системд ажилласан тоо нь 19 жил хэт. Түүх. Тэгээд яг тэр дотроо голом танкнд энэ удирдлагын багт ажилласан хүмүүсийн дунд чинь 13 жил хэт. Тэгэхээр 27 жилийнхэн түүхийнхэн бид нэр 50% нь энэ удирдлагын багт ажиллаж байгаа зэрэглүүд ажиллаж исэн байна гэсэн. Бас их бахархмаар үзэлт байна тий. Тоёл доктортай явж ир гэдэг чинь. Тэгэхээр энэ байгууллагаас үнийн нөөцтэй нэлээд сайн анхаардаг хэл нэг одоо илэрхийлэл ах л да. Тий, тэгжээч л одоо бид нэр одоо энд бүх зүрх сэтгэлээ зориулж байж байна. Тэстэ гой гой соёлоод байд. Миний яг ер нь асуух асуух дуртай асуулт. Ягаад гэвэл корпоратив төвшний компаниуд бол мэдээж одоо тухайн улс орны бизнес эдийн засагт том хувь нэмэр оруулж байгаа ч гэсэн хүний нөөцийн бодлогоороо хүн амд бас их том нэмэр хувь нэмэр оруулж одоо бусад бизнесийн байгууллагатай үлгэр жишээ болж урагшин татхад тийм магадгүй араасаа дагуулхад бас их үлгэр жишээ болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ бас их гоё соёлууд байна. За Монголын одоо яг банкны систем бол хамгийн одоо өндөр хөгжилтэй. Бараг олон улстай харьцуулахад чи манай банкны систем чинь төрүүлж явно гэхээс биш хизээч юу гэсэн хоцортдгүй юм байна шүү дээ. Тэгэхээр энэ хөгжчихсэн нэгэн тийм тогтсон системийг олон одоо бусад бизнесүүдэд хөгжөхөд нээлттэйгээр хамтрах боломж бий боломж байдгүй. Та өмнө нь одоо манай нэвтрүүлгийн нөө дөрвөлээ хэсэгт зочноор орж байхад энэ талаар нэг хальт ярьжсэн шүү дээ тий. Тэгээ ямар байдлаар нээлттэйгээр хамтрах боломжтой вэ? Одоо бидний хувьд бол 27 дахь жилдээ орж байгаа юм банк. Тэгэд голом танк бол яг үүсгэн байгуулагдсан цагаас эхлээд технологид ер нь илүү анхаарч ирсэн. Тэр голом танкны хувьд бол яг энэ
технологи дээр нээлттэй байя гэдэг стратеги бид нар 2 жилийн өмнөөс хийсэн. За одоо бидний энэ технологи дээр нээлттэй байя гэдэг стратеги өөрөө хэцүү байсан юм гэж харж байгаа. 19 оны сүүлээр яриад ковид ч гарлаа. Дижитал шилжилт гэдгийг хүн болгон хийх боллоо. Яг энэ шилжилтийг болоод ганцхан банк энэ их хөрөнгө оруулалтыг хийсэн, төрүүлж харсан банк ганцаараа дижитал шилжилтийг хийж чадахгүй. Энэ олон байгууллагуудыг хамтарч ийж тэгээ сүгэл өөр технологийн компани ганцаараа яагаад хийж болохгүй. Тэгэхээр голом танк бол нэг л оо том дэд үтцсэн. Олон том компаниуд юм дэд үтцсэн. Тэгвэл энэ дэд үтцээ энэ яг одоо хэрэгцээтэй байгаа бусад одоо энэ стартапууд, бусад энэ технологийн компаниуд магадгүй төрийн байгууллагуудад нээлттэй болох хэвээр. Ингээ хоорондоо нээлттэй бие биетэйгээ интеграцтэй байж чадаад би нэ дэмжиж чадсанараа голом танк харин давуу талаа тэднэрт боломж олгож өгөөд хамтдаа өрсөлдөөнд илүү тэлхийн зорилгыг л бид нар нээлттэй банк гэж харсан. Ингээд open bank гэдэг стратеги хэрэгжүүлээд явчихээн. Энэ маань бол бас олон стартапууд ер нь манайх шиг ингэж нээлттэй байгаа ийм технологи эзэмшсэн компани байхгүй хаа. Олон стартап, олон технологийн компани боломж олгож байгаа. Аа нээлттэй банк боллоо гэж зарлаад байдаг. Яг нөө бизнесүүд маань банкны дэд бүтцийг ашиглаад манай бизнес ингэж хамт хөгжих боломжтой байх шүү гэдгийг яг олж харж чадчих байгаагүй юу? Яг харж чадахгүй байгаа стартапуудад ч юм уу те бусад байгууллагуудад зөвлөхөд яг юугаарэ яаж нээлттэй яаж хамтарч ажиллах боломжтой гэсэн үг вэ? Одоогор бол бид нэр нь бол банкны өөр юм байгаа энэ бид кор систем буюу энэ банкны төлбөр тооцооны систем. Энэ манай энэ систем болохоор дэлхийд нийт банкуудын 15% нэргэлдэг Infosys гэдэг энэ систем байна. Тэгээ бид нэр 2013 онд энийг анх одоо ажлын хэсэг байгуулад аюу өндөр төлбөр төлөөд нэлээд одоо 2 жил гарны ажиллуулж очиж нэвтрүүлж ирсэн. Тухайн үед яг ингээд харахад бол маш олон бидний мэдхгүй банкны бүтээгдэхүүн үйлчилгээ моделүүд байсан. Тэгээ бид нар бол энэ технологи бэлэн байх хэрэгтэй гэдэг өөрчлөлт бэлэн байх хэрэгтэй гэдэг тавцсан. Тэгээ одоо яг ингээд компани болгон дээр манайх нэг юм худалдааны компани. Тэгэхээр бид нар ийм их хөв зориулттай нэг юм аппликейшн хийж байна. За энийга бид нар яаж интеграц хийж төлбөр тооцоо байх вэ? А гэтэл манайх юм биллинг нэг юм компани. Манайх бол ийм олон ингээд бараа үйлчилгээ нийлүүлдэг. Эргүүлээд мөнгөө цуглуулах дээр асуудал үүсдэг. Энийга яаж харах вэ? Гих мэдчлэнгээр одоо олон компани болгоны зовлоор төрийн байгууллагын өөр хувийн хэвшил жижиг том тэр сектрээс амар. Тэр энэ болгон дээр нээлттэй систем байна гэдэг нь бол тэр боломжийг нь хийж өгөх систем нь бол биднэрт илүү байна л гэж харж байгаа. Бидний хувьд бол аль болох тэр банкны одоо байгаа үндсэн төлбөрийн системийг ашиглахаас гадна банк өргүүлээд өөрсдийг нь тэр системээр нь дамжаад тэр зардлыг нь бууруулах, зах зээл дээр тэлэх, магадгүй одоо тэр өөрийнх нь хайгаад байгаа тэр 1000 хэрэглэгчийг өөрсдийнхөө системээр дамжуулаад тэдэнд олж өгөх байх хэмжээлэнгээр ингээд нэг бизнест нь бол маш өргөн нээлттэй боломжийг л олгож байгаа. Тэр одоо 15 оноос хойш ингээд 7 жилийн хугацаанд E-Mart-ийн том төсөл дээр хамтарч ажиллаж байгаа юм байна шүү дээ. Бид нар хамтарч ажиллана, банк хамтарч ажиллана гэхээр яг ямар хүрээнд ажиллаж ирэх гэсэн үг юм бэ? Бид нар харахтаа бол за зээлэл олгосон юм байна л гэж хардаг шүү дээ. Мөнгө өгөөд болцдог гэж яриад байдаг. Мөнгө өгөөд болдгоо. Энэ зүйл чинь хийхэд тэр компанид яг одоо зөв тооцоол хийж байгаа юм тийм санхүүгийн хоёрдугаар бид нар тэр төслийг амжилттай явуулахад одоо ямар санхүүгээс одоо бүтцүүд ашиглах юм. За барилгын явцад ямар ямар нэстэй байх вэ? Тэрийг бид нэр яаж таамаглах вэ? За ингээд дэлгүүр ашиглалт барилга байрлаад ашиглалтанд орчих болно. Тэгвэл энэний бараг хаанаас татах вэ? Энэ барагаа нийлүүлж байгаа хүмүүсийн төлбөр тооцоог яаж үүсгэх вэ? А магадгүй одоо Монголоос нийлүүлж байгаа жижиг дунд бизнес эрхлэгчдээд бол эргэлтийн өрөнд цааттай байдаг. Тэгвэл тэдгээрт нь бид нэр ямар одоо санхууж болох вэ? Энэ төсөл өөрөө зөвхөн барилга байраа зохисхгүй ингээд бүхлээрээ одоо яаж зохицоор амжирх юм бэ? Тэгвэл ийм за. Тэг нөгөө талд нь бас яг хуу чи маш том систем ажиллаж байгаа. Энэ төлбөр тооцооны системүүд, за лоялти системүүд, одоо бараа татаа өдөрт энд одоо хэдэн мянган бараа бүтээхэн бууд юм шүү дээ. Тэгэхээр энэ чинь хэдэн мянган хүний гүйлгээ хийхэд нэгтлэн игээ суул. Тэгээ банкны ингээд гүйлгээний баримт авчихад яах вэ? Тэгвэл бид нар тэр системийг нь үүрд тий. Системийг нь үүрд банктайгаа интеграц хийж холбож өгчих. Бидсээр энэ байгууллагын бүтээмж нь өсөж байгаа. Тэр нэгтлэнгийн одоо бүтэн хэд өдрийн хэдгээс ажиллах нийт цагийн дотор их боломж байна. Энэ л ерөөсөө бидний хамгийн гол тейлер мэд ингээд нээлттэй хүрээнд ажиллаж байгаа бол чи. За тэгэхээр бас E-Mart руу нийлүүлж байгаа Монгол нийлүүлэгчтэйгээ бас санхүүгийн хувьд хамтарч дэмжиж ажиллах юм байна шүү дээ. Тийм, ер нь энэ худалдан авалт нь тодорхой найдвартай томоохон компаниудын бэлтгэл нийлүүлэлтээр гол асуудал үүсэж байгаа. Тэгээд бэлтгэл нийлүүлэгчт нь ингээд хязгаарны асуудал байна, санхүүжилтийн асуудал байна, тэр бүртгэлийн асуудал байгаа. Тэрэн дээр
бидний гол зорж байгаа дараагийн зүйл бол энэ. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн энэ том худалдан авагч нарыг яаж үйлдвэрлэхтэй энэ худалдааны компаниудыг яаж авах вэ? Тэрэн дээр тохирсон одоо тэр тусгай хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх нь гол болж байгаа гэсэн. Магадгүй бизнесийн байгууллагууд, компаниуд одоо ийм томоохон хэмжээний мега төслийг төслийн санхүүжилт хүсгээр одоо орвол те магадгүй голомт банкраас юун дээр илүү анхаарах хэрэгтэй. Хамгийн гол нь тэр за яг төслөө бариад орохоор сайн төсөл байвал хамтардаг юм байна, дараагийн шатны зөвлөгөөг нь өгд юм байна те. А гэхдээ тэр төсөл сонгогдохын тулд юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Тэгэж бол Монгол дахь тэр зах зээлийн орчин, багтаамж амтай хэвээр хөдөл хөдлөх зүйл орчин хэвээр. Хамгийн гол бол бидний одоо энэ том төсөл хийх гэж байгаа бол манайх аягүй том төсөл үү. Тэгэхээр том төсөл чинь том санхүүжилт. Том санхүүжилтийг 100% эрсдлийг банк хүрч чадахгүй гэдэг нь маш сайн ойлголт. Тэгэхээр тодорхой хэмжээний урсгалыг, тодорхой хэмжээний төсөлтөө өөрөө хөрөнгө оруулалт, тэр хөрөнгө оруулалтын харьцаануудыг зөв бодож гаргаж ингэж явуулсан. Тэгжээж одоо санхүүжилт юм. Энэ ихтэй том гэхгүй том компаниудын том мега төслүүд бол маш сайн бэлтгэгддэг, гадны зөвлөлтөд ажилладаг. Жижиг дунд бизнес эрхлэгчтэй үед алдаад байдаг гэдгээр бол ерөөсөө санаагаа бариад 100% банкнаас авах гэдэг. Тэгэхээр өөрөөсөө тодорхой хэмжээний гаргаа, тэрийг гадуршаад, тэгээд тодорхой хэмжээний тэр төлбөр орлогынхаа харьцаа, тэр зээл одоо харьцаанууд зөв хавж явах нь хамгийн чухал. Жишээлбэл одоо нөгөө анх ийм мартыг байгуулагдахад дотоодоо санга нийлүүлэгч одоо хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Анхны нийлүүлжсэн хэмжээнээсээ өнгөрсөн 7 жилийн хугацаанд тэд дахин өссөн гэсэн жишээ хэлбэл таны санаанд тийм жишээ компани байна. Олон компаниуд ер нь бол нэлээд өсөлтөд хийсэн байх гэж би бол найдаж байгаа. Тэгээ миний санд жагаар бол бидний нэг ногоон нийлүүлжсэн одоо компани хүлэмжийн одоо аж ахуй. Тухайд бол 3 дөрхөн л одоо юм нарийн ногоон хийдэг байж байгаа. Цэрэндээ ийм арт нийлүүлсэн дараа маш өргөцсөн гэж. Дээрэс нь одоо сүү мах гэд одоо олон одоо дотоод юм бидний үндэсний уламжлалтын төлөвлөгөөг үйлдвэрлэж байгаа компаниуд яг ийм артийнхан маань ярьдгийг эндээс аягүй сайн одоо ер нь компаниуд маань дараагийн шатанд гарсан борлуулалтаар хэлсэн илүү их нөгөө чанарлуугаа анхаарч гисэн гэдэг юм. Шинүүийн шилдэг 30 захирлын эргэлтийн цэг болсон түүхийг бизнес өрөг эргэлт хийх боломж намнаас та бүхэн хэллээ шүү дээ. Ковидын нөхцөл байдалч тэр одоо энэ үсэд байгаа дэлхийн олон улсын асуудалч тэр ингээд дотооддоо импортоос хараад бус байхыг одоо яалтчгүй шаардж байна. Тийм нөхцөл байдал тулгарч эхэлж байна гэдэг. Магадгүй одоо та гуруулаад корпорат төвшний захирлууд өөрсдөө одоо яг судалж байгаа импортыг орлох бүтээгдэхүүнүүд дээр шинээр судалж байгаа төслүүд бий юу? Бидний хувьд бол яг үнэхээр сая ковид гэдэг бол Монгол улс үйлдвэрлэгч юм уу үгүй мүү гэдгийг л ерөөсө шалгачлаа шүү дээ. А тэгэхээр импортоос маш том хамааралтай улс юм байна гэдгийг бол ерөөсө бүхэн болгонд ингээд дэлгэд үзүүлчлээ тийм ээ. Хамгийн ихний жишээ гэж хэлэхэд бол одоо мэдээж бид нэр өөрсдөө дотроо за мах бол малтай уучраас болчихж байгаа юм байна. А гэтэл ногоо яаж юм гэдэг асуудал гарчиж байна. А бид нэр ер нь л бол тэгэл импортын ногоо ялангуяа одоо хятадас өттэй хил хаагдсантай холбогдлоод ер нь ногоо бол олдохгүй болчлоо. Хаяа Европоос тэр хөлдөөсөн ногоонууд бол орж ирсэн. Тэгэхээр ингээд ногооны гэдэг чинь хүнсний аюулгүй байдал гэдэг бол маш том асуудал юм байна гэдгийг бол бид нэр сайн ойлгоод авсан тийм. Тийм учраас манай компани энэ тал дээр нэлээд судалгаа хийгээ явж байгаа. Одоо бид өөрсдөө дотооддоо нарийн ногоо ялангуяа ногоон өнгөтэй навчт ногоонуудыг бид нэр яаж одоо үйлдвэрлэж болох вэ? Тарьж ургуулж болох вэ гэдэг дээр Солонгосын нэг том компантаа бас яг энэ мэрэгжлийн компантаа бид нэр судалгаагаа хийгээд тээзүү баг дуусчихин. Тэгэхээр санхүүжилтийн асуудлуудаа бид нэр одоо том утгагүй эсхэмүүдэд тохирчих юм бол энэ талын хөрөнгө оруулалтыг бид нэр энэ жилдээ багтаагаад эхлэх эхлүүлчих болов уу гэж бодож байна. Тэгэхээр бид нэг жил хагасын дотор дотооддоос одоо нарийн ногоогоо авдаг мэдээж үлчээр шинэ ногоонууд авч идэх нь шүү дээ. Мэдээж СУ-гийн сүлжээгээр авах боломжтой болно. Аа тэгээд дээрэс нь бид нэр болж өгвөл одоо тэрийг эхний хилжинд эхний нэгдүгээр үе учраас зах зээлээ мэдээж хүмүүс тийм фрэш те одоо шинэ ногоог одоо хэрэглэх тийм одоо зах зээл нь хэр зэрэг том байна гэдэг нь мэдээж үүсэх бах. А тэрийг туршиж үзснээр дараагаар бид нэр бас
үргэлжлэлтийн асуудал бол яригд тулуу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж бас хажуугаар нь бодох ёстой үндэсний аюулгүй байдлын нэг том бид асан бас зүйл бол юм болов уу гэж бодож байна. Гоё бидээ байна. Ковидын хугацаанд ч гэсэн дотоодын том төслүүдэд явуулах ямар чухлыг ойлгуулж байна тийм ээ. Энэ хугацаанд яг ингээд инфляцид нөлөөлдөг гол нэрийн бараа болон одоо ингээд хэд хэдэн одоо секторуудын түүхэд болохын том том барилгын материалын үйлдвэрлүүд энэ төргээ тийм ээ. Энийг бол улс орон болгон дотоодтой үйлдвэрлэдэг байхын чухал жишээг бол сая бид нар жишээлбэл цементийн үйлдвэрлэлээр харсан гэж бодож байна тийм ээ. Энэ 2-3 жилийн хувьд одоо энэ хэл гайл хаалттай ах үер хэрвээ бид нар урдных шиг 90% ингээд импортлоод орж ирдэг байсан бол тэр бол байж боломгүй тийм хүнд асуудал байсан тий. Нэгдүгээрт бид нарт богон тээвэрлэлтийн боломж байгаагүй, хоёрдугаарт хэл гайл хаалттай. Тэгээд энэ том төслүүд бүтээн байгуулалтууд үнэхээр явхааргүй байсан. Гэтэл бол бид нар энэ хөдөлгөөний өнгөний урхааг одоо ашиглалтанд оруулад төмөр замуудаа бариад ингээд дотоодын томоохон цементийн үйлдвэр бол 100% нийлүүлэлтээ ингээд хийгээд явж байгаа нь бас нэг амжилт тодорхой хэмжээний байсан болов гэж харж байна. За таны сая Sharker хөрөнгө оруулалт хийсэн бизнесүүдэд бас импортыг орлох бүтээгтүүд байсан тий. Яг хөө манай нэг чихрийн төсөл байгаа. Боромхон гэж чихрийн төсөл. Ер нь бол маш хэмжээний хараат. Тэгээд сая удаа жишээ нь чихэр дээр гэж бодоход бид нийт одоо чихрийн хэрэглээнийх 88% импортоор одоо орулж ирдэг. Өөрөстэй 12% ангадаг. Тэгэхээр Монголын үйлдвэрлэгч нарт бол тэр 88% зах зээлийг эзлэх зөндөө бололцоо орон зай байна. Бид нэр экспорт биш зөвхөн одоо энэ дотоодынхаа хэрэгцээг хангахад л ер нь бол энэ боломж байгааг харж байгаа. Тэгээд дээрэс нь сайн одоо ногоод дээр ярьж байгаа тийм. Бид нар одоо хамгийн их хүлэмжинд санхүүжилт олгосон, хамгийн их одоо энэ газар тариалан жижиг дунд үйлдвэрлэлд олгосон банкны хувьд бол манай банк. Гэтэ яг одоо сая одоо насаа зэхлийн хэлдэг энэ төрийн зохион байгуулалт, төрийн одоо энэ цаг үеийн зохион байгуулалт дээр зөв хийхгүй бол хэцүү юм бэл. Яг одоо 13 он тэр үед бид нэгэ олгоо явж исэн одоо нарийн ногооны маш олон навчтай доормлуудын шин технологиуд тэр усан дээр ургуулдаг одоо тэр базалтын хөвөн дээр ургуулдаг гих мэтчлэнгээр маш олон хүлэмжийн төслүүдийг хийсэн гүзээлцэг нь одоо энэ маш олон навч дурмлуудыг хийсэн. Гэхдээ эсэргээр нь бол тэр үед хятад импорт дээр одоо ямар ч асуудал байхгүй ингээд чөлөөтэй өрсөлдөх чадвар тэдэр маань аюулгүй хэцүү байсан. Тэгэд маш олон компаниуд бол хаалга барьсан. А хэрвээ бид нэр тэрийг зөв зохион байгуулалттайгаар тий улс тий одоо ингээд хатгалж чадсан бол тэр компаниуд өнөөдөр байж исэн бол бид нар сая энэ 2 жилийн хугацаанд хэлийн одоо ачаа тээвэр гацхад бол ямар ч юм тодорхой хэсгийн хангаа тэр компаниуд бүр сайжирчих бололцоо байсан. Тэгэхээр бид нар яг энэ үед бол одоо энэ ковидын дараах за одоо ингээд дайны нөхцөл байдал гэдэг юм бид нар бол даа ялангуяа энэ манай дотоодын үйлдвэрлэгч нар дотоодын энэ жижиг дунд бизнес эрхлэгчдүүд бол маш том орон зай бид нарт бол бий болж байгаа. Нэг юм сөөр. Тэгвэл маш олон гэсэн бас одоо яг харахад их гоё юм шүү дээ. Ааха, маш олон ногоон ургамал тариалга тий одоо хөдөө аж ахуйн бизнес хөрөнгө оруулалт хийсэн юм байна. Тэгээ тэр нь бас ингээд яалтчгүй төрийн зохион байгуулалт муутайгаас амжилттай болсон хийсэн цөөхөн гэсэн юм уу? Тэгээ энэ хил хорой хаагдаагүй тодорхой хэмжээний ингээд дэмжлэг юмнуудыг сайн их бол. Ер нь бол одоо макро эдийн засгийн одоо төвшөнд улс орны үйлдвэрлэл тэгээ одоо салбарын хөгжлийг бол зөв зохион байгуулалт хийх нь бол хамгийн чухал. Тэгэхгүй бол мянга одоо микро төвшөнд компаниуд ажиллаад тэгээд нөгөө суур одоо тэр орчин нь өөрөө сайн бүрдэж өгөхгүй бол энэ бол маш том эргэл дампуурч байгаа хөөх. Маш том хэмжээний хөрөнгө оруулалт хийжтэй тэгэл дампуурд. Тэгэхээр яг хөөр хамгийн энгийн наад захын зохицуулалт бол юу гэхээр импортын тариф. А импортын тарифыг яаж хийж болох вэ гэхээр хангамж маш муутсан үед тэгээ одоо дотоодын үйлдвэрлэл үнэхээр одоо хэцүү болоод тэ юу гэдэг одоо хүрлцэхгүй болоод ирэх үед импортын тарифыг багасгаад яг үнэхээр дотоодын үйлдвэрлэгчдээс хамаагүй хэмжээний үйлдвэрлэл бий болоод одоо намар тийм үү маш их хэмжээний ногоо дотоодын үйлдвэрлэгчдээс бий болчихж байгаа тохиолдолд бол импортын тариф маш өндөр болгоно бүр болохгүй бол квот тогтоогоод хязгаарлалтчих бас болно шүү дээ. Иймэрхүү зохицуултуудыг бид нар уян хатан зөв одоо нүдэ тухайн үед нь мэдэрч хийхгүй бол бид нэр яг ингээд үнэхээр маш олон үйлдвэрлэгч хөрөнгө оруулагчтай бид нар охироож байгаа байхгүй. Босож ирэхэрэггүй болгож байгаа тийм. Тэгсэн хэрнээ мах хангалттай импортоор оруулж ирэхэрэггүй байдаг хэрнээ нөөцийн мах бэлтгэхэд
жилдээ хаврга одоо ингээд нөөцийн бах задрахчаа шүү. Тэгэхэд улсаас 88 тэрбумыг ингэж нөөцийн бах бэлтгэний нийлүүлдэг компаниудад 3% зээлтэйгээр гаргах юм билээ шүү дээ. Тэр бол одоо тэгэх дэмжих, тэгж мөнгө ингэж өгөх шаардлага байхгүй салбар үстэй. Тэр чинь мэдээж хүн өөрийнхөө одоо мөнгө санхүүжилтээр хүссэн бол тухайн зах зээлийн хаврын өндөр үнээрэл бид нэр тухайн компани зарж таарна. Тэгэхээр үнийг барихын тулд төрөөс бариад байгаа юм нь юу гэхээр тэр хямд санхүүжилтээр хийгээд за тэрийгэ тайд харин одоо хавар яг ийм үнээр л зарна шүү. Зах зээл одоо хэд байсна хамаагүй гэдэг. Тэр хатуу зохион байгуулалт хийж байгаа нэг хэлбэр байх л та. Экспорт нь гаргаж байгаа бизнесүүдтэй нэрээ хамтардаг уу? Тэдрийг одоо илүү нөгөө тухайн орны зах зээлд нэвтрэхэд нь туслах ч юм уу тийм хамтардаг. Тэг бид нэр бас хэд хэдэн бүтээгдэхүүнийг экспортлж байсан анх. Одоо хойроос өндөр жишээ нь анх бид нэр хойроос өмнө үйлдвэрийг нь санхүүжүүлээд одоо бол өвөр Монгол одоо энэ Станы орнууд боо энэ Казахстан эдэрт бол нэлээд амжилттай борлуулж байгаа Монгол сүйд. Манайх ч мал аж ахуйн хувьд бас ингээд цаг өөрөө хувьд бол хадгалах одоо тэр сүүний хувьд хэцүү. Тэгэхэд бол тэр зуны яг эрд оргил үед нь бол сайн өрөөс үгээ бэлдээд ингээд хангаад гаргаа явьж байгаа. За ноос нолор үедэр бол бид нэрс олон одоо төслүүдээр экспорт нь гаргаж ийсэн. За сүүлийн үед бол одоо энэ хүнсний чиглэл рүүгээ бас ажиллаж байна. Бид нар бол хойд төрш гэд хоёр том одоо хөрний гол байгаа. За бид нар хойдлаас ил урд төрш маань бол маш том хүн юм байна. Ийшээ бол одоо манай хөсний үйлдвэрүүд гарахт нэлээд тарамж шидрүүгээ ажиллаж байгаа. Сүүлд бол бид нэр одоо энэ гой мөн одоо хүүхдийн одоо хүнсний чиглэл рүү мах гэх мэтчлэнгээ зүйлүүд дээр ажиллаж байна. Тэгээ энэ дээр банкны оролцоо бол тэдэндээ бол гадны одоо яг тэр худалдан авахчийн төлбөр тоо за аюулгүй гүйцэтгэх төр гол үргийн гүйцэтгэж байна. За мэдээж бол яг нөгөө гадны энэ чиглэл рүүгээ ажиллаж байсан олон улсын стандарт мөрдүүлж байгаа тэр чиглэлийн экспертүүдийг одоо урьж авчирч оролцуулж тэдгээртээ сургалт хөтөлбөр хийх энэ чиглэл дээр гол одоо анхаарлаа хандуулж ажиллана. Гадагшаа экспорт нь гаргаж байгаа бүтээгдэхүүн компани магадгүй жижиг олон жил болоогүй байвал тэр зах зээл дээр таниулах эсвэл нэг ард нь нэг нөгөө батлан даалт болж байгаа зүйлний бол ялчгүй банк болตก баг. Олон жилийн туршлагатай. Тэгээд одоо Монголын санхүүгийн салбраас банкуд л илүү нэг нүүр тахалдаг шүү дээ. Тэгж нэ гэсэн үг үү? Ер нь бол тийм. Одоо бид нэр гол зүйл бол мэдээж нөгөө талын худалдаа авахч цэндээс мөнгө шилжүүлэх, эндээс бараг нийлүүлж чадах уу? Энэ хоёрын хоорондын гүүрэн дээр бол банкуд ажилладаг. Цэд одоо магадгүй одоо хаадын Африкийн нэг орноос бид нартай нэг хамт ажиллах үсхий гэж одоо за одоо Европын албаны нэг улсаас тэгэхэд Монголын нэг банк те эсвэл Монголын нэг компани тэд нар мэдхгүй байж л. Гэтэл бид нар голом банк өөрийнхөө одоо Европ дахь хамтарч ажилладаг томоохон одоо банкуудаараа дамжуулаад тэр харилцагч их хэтгэлийг тэр худалдан авахч талд нь үзүүлж идэх гэсэн. Тэр энэгээр дамжчихаар окей Монголын ийм том банк нөгөө талд нь Европын одоо энэ коммерц гэдэг юм энэ том банк ороод ирж байгаа нь энэ Монгол X гэдэг компани нь бас тодорхой хэмжээний хүчин чадалтай нэр өнгө одоо хүндтэй юм баталгаатай юм компани байна гэд төлбөр тооцоо худалдаа авалт дараагийн хамт ажиллагаа хийгээд өгдөг. 1999 он Олонт банк олон улсын төлбөрийн картыг зах зээлд анхан нэвтрүүлсэн банк санхүүгийн салбарт доор бичигдэх бүхэн үйл явдал байлаа. Одоо бас нэг бизнес дээр анзаараад байхад бизнесийн ийм шин хамтрал нэгдлүүд их өөр төвшөнд гараад их бие бинтэйгээ хамтарч шин төслүүд дээр дэмжиж хаварч ирдэг тийм ийм одоо шин гой тренд бий болсон байна. Жишээлбэл одоо CU-гийн том төсөл дээр Голомт банк Премиум Групп хоёрыг хамтарч одоо ажиллаж байгаа гэж хэлж байна. Тэр хамтрал яг ямар хүрээнд явагдсан бэ? Хамгийн гол нь нөгөө эхлээд хамтрал гэдэг чинь нэг нэгэндээ итгэх, итгэлцлээс бий болж байгаа шүү дээ. Итгэлцэл гэдэг чинь тухайн одоо төслийн хувьд бол үнэхээр тэр бодитоо төсөл юм уу, үгүй мүү гэдэг дээр одоо хоёр талаас судалгаа хийгээд сууж агаад үнэхээр тэрэн дээр итгэл төрсөн учраас итгэлцэл бий болсон байх гэж бодож байгаа. А тэгээд нэгэн одоо юу гэдэг бид нэр бол бодит секторт үйл ажиллагаа явуулж байгаа компани. Тэгэхээр бодит секторт буюу яг ингээ хөрөнгө оруулалт хийгээд тэгээд яг ингээ жижиглийн худалдааны салбар дээр одоо хүний лайфстайл гэж хэлдэг тийм одоо амьдралын хэв маягийг өөрчлөхөс хэмжээнд бид нэр үйлчлэгээ үзүүлэх тийм зорилготой орж иж байгаа төслийг Голомт банкны одоо залуучууд маань бас яг захирлууд өөрсдөө мэдэрч энэ бол ирээдүйд бол маш амжилттай явах боломжтой төсөл юм байна гэдэг маш олон төрлийн судалгаа зөвхөн бидний ямар бол мэдэж шийдчихгүй нь бол ойлгомжтой. Тэгэхээр бид мэрэгжлийн хүмүүс учраас маш олон талаас нь судалж судалгаагаа хийж
тэгж байгаад одоо юу гэдэг санхүүжилт болон бүр анхнаас нь эхлүүлээд нэлээд ингээд ард нь биднийг ингээд байнга дэмжиж явжсэнд бол би бас их баярладаг. А тэгээд сүулт голомт банкнаас гадна голомт капитал Apex гэдэг одоо хоёр компани бол хамтраад манай компаниг олон нийтийн компани болгоход бол бас маш том үр өг үзтгсэн. А тэр нь нөгөө талаас бас бидний энэ голомт юунаас гадна банкнаас гаднах одоо үргэлжлүүлээд бид нэр олон чиглэлээр хамтарч ажиллах тийм боломжуудыг бол нээж өгч байгаа. А ер нь яг текстом билэг гэхгүй итгэлцэл дээр л бид нэр бүх зүйл тулгуурлах хэрэгтэй. Түүнээс биш бид нэр одоо нэг нэгэнд итгэхгүй бол хизээч ингэж урт хугацааны санхүүжилт урт хугацааны бид нэр одоо байж болохоор банкнаас одоо байж болох хамгийн урт хугацааны зээлүүдийг бид нэрт олгож явж ирсэн. Тэгээ тэр бол үнэхээр бас том итгэлцэл. А бид нар ч гэсэн итгэлийг алдахгүй байхын тулд яах вүлээ гэдэг бол бид нарт одоо ногдож байгаа том хариуцлага гэж бид нар бас бодож байгаа. Дээрээс нь бид нар зөвхөн санхүүжилт өгөөд орхиогүй. Анхнаасаа яг ингээд CEO-гийнх маань бол ярихтаа бол технологийн хувьд бол бид нар ийм өөрчлөлтүүд хийх хэрэгтэй байна. Тэ? Одоо дараагийн одоо алхам бол франчайз явуу. За бараа татаалт нийлүүлэлтээр ямар одоо төхөөд юмнуудыг яаж ашиглах вэ? Тэгээ бидний хамтын ажиллагаа бол анхнаасаа нэг бүх цогцоороо бид нэр ярьж байгаа тийжсэн. За лоялтыгаа яаж хийх юм? За тэр дотор нь одоо хүмүүсүүдийн дараагийн нэг одоо франчайз гаргахад тэр хүмүүст яаж зээлийг өгөх юм? Бараагаа хаанаас яаж татхад тэр доторгоо тавилгуудыг бид нэр хамгийн хамдурдгаар одоо санхүүжилт хийсгэм яаж усах юм? Гих мэдчлэнгээр ингээд нэг цогцоороо анхнаасаа компани маань судалгаа юмнуудтай орж ирээд банк тэрэн дээр нь одоо бид нэр IT талтай ингэж дэмжих юм байна. Худалдааны санхүүжилт талтай ингэх юм байна. За тэгээд дараагийн тэр жижиглэн дээр нь бид нэр ингэж дэмжих юм байна. Гих мэдчлэнгээр ингээд цогцоор нь хийхээр хөрөнгө оруулалтын зээл талаас ингэж ажиллах юм. Тэгээд явах юм бол энд аягүй амжилттай явдаг тэр тод жишээлтэй. Мөх насан захирлын хувьд бас өөр ямар хамтарсан бизнесүүд хийж байна. Одоо хамтарлыг одоо магадгүй дараа үеийнх бас их өөрөөр харах боломжийг энэ жишээнүүдээс харж болох юм тий. Зүгээр хувийн монголчууд хамтардаггүй нэгддэггүй гэхэл нэг юм улиг яриа байдаг байсан шүү дээ. Сайн Shark Tank-ийн үеэр бол би бас нөгөө бүтээгдэхүүн үйлдвэрлэлээс гадна бас үйлчлэгээ талдаа Монголоос юу гарч болох вэ гэдэг дээр бас анхаарч бас төслүүдийг сонссон. Тэгээд эрүүл мэндийн салбар бид нар одоо энэ цар тахлын үеийн чинь гадаад руу явж чадахгүй, эрүүл мэндийн салбар жишээлбэл эмнэлгүүдэд үзүүлж чадахгүй тийм ээ. Хинг манаа бас эмчилгээний үйлчлэгээ зардал гадагшаа чиглэсэн байдаг. Тэгэхээр энэ medical tourism гэдэг юм дээр одоо манай Mind Cgm-ийн гэсэн төсөл орж ирсэн. Тэгэхээр одоо Сингапур ч хаан ч том том эмчнэртэй шууд телеконференцаар ингээд үзүүлээд ингээд дэмжлэгээ зөвлөгөө авахаас гадна хүн өвчлөхөөс өмнөх урчин сэргийлэх ямар амьдралын хэв маяг байж болох вэ тэр зөвлөгөөнүүдэд аваад явах. Аль болохоор хүмүүсийг өвчлүүлэхгүй байх тал дээр анхаарсан юм хосолсон ийм ап гаргаж ирсэн ийм төсөл дээр бас их сонирхолтой. Тэгэхээр миний хувьд энэ технологийн салбар дээр илүү сүлээд ийм хамтын ажиллагаа үүсгэх, тэдрийг ойлгох, шинэ одоо ийм урсгал гарч ирж байгаа шүү дээ. Монголч бас тэр болгон үйлдвэрлэл явуулах хэцүү. Ялангуяа ийм капитал интенсив их хөрөнгө оруулах шаардсан. Тэгэхээр энэний хажуугаар бас манай үйлчлэгийн салбар нэлээ их цолж гарч ирж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн дэвшлэх өнөөдөр үйлчлэгийн төвшин бол бараг л ингээд уул уурхатаа тэнцээд явахаар харагдаж байна. Тэгэхээр энэ бол бас их том боломж залуучуудын хувьд. Тэгэхээр эдгээр иймэрхүү одоо бизнесийн хамтрал нэгдлүүд ийм хүрээл дундаа танилын хүрээгээрээ яваад байт юм уу? Эсвэл ер нь их нээлттэй байдгүй. Та бүхний хувьд бол ер нь их нээлттэй байдгүй. Ер нь зүгээр хамтрах ёстой, нөгөө дутууга нөхөх ёстой. Хамтарч ин гэдэг чинь тийм шүү дээ. Бид нар юугаараа давуу талтай, бусад хүмүүсүүд чинь юугаараа давуу талтай. Тэгээд дутууга нөхөх ёстой. Бидний хувьд ч гэсэн яг одоо яг манай премиум одоо конкрет гэдэг компани, премиум билдинг материалс гэдэг компаниг бий болгоод тэрэн дээр бол бид нар цемент нийлүүлэгч бид нарт хэрэгтэй байна. Бид нар бетон зураг үйлдвэрлэгч. Өөрөөр хэлбэл үйлчлэг үзүүлэгч. А тэр үйлчлэгээ дээр бид нарт ингээд төв хийдэг дээр одоо тасралтгүй хангах тийм компани хэрэгтэй байна гэдэг. Цементийн үйлдвэрүүдтэй бид нар хамтарч ажиллах тийм одоо зорилго тавиад бид нар 4-5 жил болчих учраас тийм 5 жилийн өмнө бид нар ингээд тийм зорилго тавиад ажилласан. Тэгэхэд бол бид нар бол одоо өнөөдрийн байдлаар бол Максимент гэдэг компанитай хамтарсан компани байгуулад түүхийг аваад бид нэрийг үйлчлэг үзүүлээд зуураад тэгээд дараагийнхаа одоо бетоныхан үйлчлэг бид нэр одоо ингээд үзүүлээд явж байгаа. Энэ бол бас нэг хамтарсан төслийн бас нэг жишээ болоо гэж бодож байгаа. Тэгэхээр нөгөө бид нар юу чадчих, танад юу байна одоо манад булга өйдөг нь манад байна гэдэг шиг нөгөө тэг хийх хэрэгтэй тийм ээ. Тиймэрхүү л одоо зүйлийг бид нэр аль болохоор манай компаниуд ер нь Монголын энэ компаниуд бол
эрэлхийлүүл бид нэр илүү үр ашиг сайтай болох. Тэгэхгүй бол нэг компани бүгдийг хийх гэдэг бол харин тэ одоо танаас жишээлбэл бид нар маш их зурмаг бэлтгэдэг. Монголын хамгийн том зурмаг нийлүүлэгч гэчихэд өөртөө цементийн үйлдвэр бариад эхлүүл тэгэл хүчээ тарамдаж байна. Тэгээ одоо мөнгөнөөсөн цэцэрлэгийн дөрөв хэлж байгаагаараа тийм байхгүй. Үнэхээр эн чин маш капитал интенсив төсөв. Төсөл тийм ээ. Тэгэхээр энэ том төслийг бол одоо ингээд хийчээд дараа нь дахиад ингээд борлуулалтын сувган дээр том хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийгээд явах эсвэл экспертиз бэлдээд явах гэдэг бол их цаг хугацаа орнолтой ер нь бол. Тэгэхээр аль болохоор бид нөгөө талд нөгөө цаг хугацаа хамгийн үнэтэй зүйл шүү дээ бид нэрийг. Тэгэхээр тэрийг л хэмнэхийн төлөө бас давхар явах хэрэгтэй. Ганцхан хөрөнгө хүчээ нэгтгэхээс гадна гэж яггүй. Бид нэг 17 онд яг голомт танкнаас 250 том компани одоо яг зэрэглүүд цуглаад тэгээд бүр өрсөлдөгчнөр гэж одоо бүр хэлж болохоор хүмүүс хүртэл би энд өөрсдөө ноу хавгаа ингээд тайзан дээрээс хараад ярилцаад хамт сууж байгаа. За бид нэрт юу бай болж юм болохгүй байна. Улс төр за ингээд бизнесийн орчинууд дээр ямар асуудлууд байна гэдэг ингээд менежмент форум гэд хийжсэн. Яг нь тэр үед бидний нэг харж исэн юм ерөөсөө энэ том компаниуд энэ нэгдэн нийлэлтүүд дээр ер нь бол банкны систем бол айгүй чухал үүрэг гүйцэтгэх хэрэгтэй юм байна. Хаана юу байгаагаа илүү харж байгаа те бид тэдгэрийг хооронд нь зуучилж өг хамтруулах энэ зохион байгуулалтанд банк айгүй чухал үүрэгтэй. Тэгээ би бас нэг харсан юм манай одоо ингээд 7 км төдөө явж байгаа ингээд нэг сум аймгаар ингээд амж байгаа 7 км дээр баг 12 дэх шатгуун төгөх станц ингээд байж байгаа байхгүй. Зэрэгцээ. Гэтэл тэнд хідэн машин тойрж байгаа хичнээн хүн тэнд амьдарч байгаа ингээд. Тэгэд энд юу халдж байна вэ гэхээр бид нар би энднээс ингээд өрсөлдөж те харин ч бид нар нэгдэн нийлж тэр ялгарлаараа биеиндээ боломж олгоод илүү томрохоо бид нар айгүй харах хэрэгтэй байна. Банкны эйтэмүүд ингээл нөгөө банкны эйтэм нь яг яах вэ? Тийм. Юуны POS-ийн машинууд холбооны компаниудын нөгөө тааврууд антенны уулын оройд ингээд шатлалцод ингээд. Тэр бас илүү одоо бас маш их зардал гаргадаг банкны салбар. Бүгдээрээ ингээд банкны машин дараагаар холбогдсон. Холбогч нь банк гэж болох нь биш үү? Тийм. Эндэр илүү зардал биш. Яг энийгээ энэ байдлаараа нэгтгэхэд ингээд төвжирлэг ч гэсэн тэгж шийдэж болох байхгүй юу? Одоо сургуулиудын хүүхдийн хөргөлтийн одоо энэ автобус мовтостэй ингээд бүх эцэг эхчүүд нэг хүүхэд зөөж яснаас нэг автобус 50-60-аар нь ингээд зөөгөөд яг хад нилээн хэсэг асуудлыг шийдэн штэ. Тэгэхээр сургуулиудын хувьд ч гэсэн зохион байгуулалт имэрхүү юм. Ер нь энэ илүүдл нөөц бид нар юу байна? Тэрийг ашиглаад хоорондоо ингээд менежментийн ингээд тохиргоо хийгээл явах асуудал юм шиг байна. Тэр нөө танах менежментийн форум хийдэг чинь яг тэр тийм гол зорилго нэрээс нэгдэн нийлэх тий. Сая өнгөрсөн жил бас нилээ өргөжүүлээд бас одоо банкуд оролцоод тийгээ компаниуд оролцоод тий тэр менежментийн формаас энэ жилийн онцлог би юу сонсон бэ гэхээр за хэдүүлээ ингээд competitive advantage-ийг нийлүүлээд үр ашгаа нийлүүлээд PAYA ингээд томруулъя. Манай Монгол улсын эдийн засаг үнэхээр жижигхэн байна. Тэгээ бид нар хэрвээ нэгдэж чадвал үр ашигтаагаас гадна эдийн засгаа томруулах энэ гурван сая хүн дотроо биш тийм ээ. Олон улс руу гарах боломжуудаа нээцгээе. Гэт эдрийг бас ингээд ярьж байгаа нь бид нар бас алсын хараа нэлийн тэлж байгаа мó гэж харагд. Яг энтэй холбоотойгоор дараагийн асуултыг асуухад одоо бид нар ингээд тоогоо томруулъя, эдийн засгаа одоо өргөжүүлъя гэхээр мэдээж бас гаднаас ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалтыг томоохон төслүүд дээр хөрөнгө оруулалт татчихж энэ нэг томрох нэг хэлбэр байна тийм ээ. Тэгэхээр яг ингээд хөрөнгө оруулалт татъя гэд бизнесийн байгууллагууд нь өөртөө ингээд яваал янз бүрийн экспод оролцдог хөрөнгө оруулагчдыг уулзаж танил тал нэр нүрээрээ авчирдаг. А гэтэл яг манай Монголын хөрөнгө оруулалтын орчин бодит байгаа байдал одоогор ер нь ямар байна вэ? Хэр зэрэг таатай хөрөнгө оруулалт гадны хөрөнгө оруулагчдад ч юм уу те авиад ирэхэд хэр таатай байна вэ? Юг яаж сайжруулах шаардлагатай байгаа вэ? Би зөвхөн түүх ярихад 2008-9 оноос хойшоо бол Хонконг руу манай Монголын одоо бизнес эрхлэгчид хөрөнгө оруулалт татах гал Хонконг, Сингапур гэл маш их явсан. А мөн тухайн улсуудаас маш олон хэмжээний хөрөнгө оруулагч нар ирсэн. Бид нар эдийн засгийн форумууд маш их хийсэн. Хөрөнгө оруулалтын форумуудыг маш их хийсэн. А тэгээд ер нь бид нэрийг бол бүгдээрээ л мэдчихэж байгаа. За ингэ хөрөнгө мөнгө хайгаа явж идэх хүмүүс ээ гэдэг бол бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү дээ, тийм ээ. А нөгөө талаас emerging market буюу одоо дөнгөж шинээр бий болж байгаа марк зах зээл гэдгийг бол бүгдээрээ л ойлгож байгаа. А хамгийн гол асуудал нь бид нар өөрсдөө замбраагүй хийсэндээ хүрдгүү тогтолцоо тийм доктортой биш байсаар ирсэн нь өөрөө бид нарыг өнөөдрийг хүртэл хөрөнгө оруулагчдаа бид нар доктортойгоор ингээд одоо хэмжээгийн хөрөнгө оруулалтын хэмжээг хөрөнгө оруулагчдын тоог нэмэх
боломжгүй болгоод байгаа байхгүй. Гадаас мөнгө, шинээр мөнгө орж ирж байгаа, гаднаас ажиллах хүч, технологи хөрөнгө оруулалт байдлаар орж ирж байгаа бид нар өрсөлдөх чадвар сайжруулах нөхөс бид нар дотоо мэдээж нэгдэж нийлээд үр ашгаа сайжруулах нь зөв. Гэхдээ энэ бол гадны одоо хөрөнгө оруулалт байхгүйгээр гадны томхон төлшүүдтэй бид нар худалдаа наймаагаа хийхгүйгээр бид нар манай Монгол улс сөгжнө гэдэг хэлнэ гэдэг ойлголт бол ер нь бол байхгүй шүү дээ. А харин сүүлийн үед бас нэг том одоо хөрөнгө оруулагчдыг татаж болох юм да гэсэн тийм итгэл төрүүлж байгаа зүйл бол Rio Tinto компантай сая зарчмын хувьд бол одоо мэдээж дуусаг юм шиг байлаа. Миний ойлгож байгаагаар бол зарчмын хувьд бол томоохон хэмжээний тийм одоо зүйлийг бол одоо хамтраад энэ төслийг урт хугацаанд хэрэгжүүлэх гэсэн тийм ойлголцолд бол хүрсэн. За энэ ганцхан Rio Tinto-гийн асуудлыг бид нэр ярихгүй байхгүй. Энтэй холбогдуулаад бусад төслүүд гаццсан байгаа төслүүд бусад одоо хэрэгжиж болохоор шинээр судалгаа хийж болохоор тээзүүгийн бид нэр эхлүүлчих болохоор төслүүдийг одоо бас цаашаа хөдөлгөх нэг тийм зүйл юм болов уу гэж бодож байна. Зөвхөн тээзүүг эхлүүлэх төдийд л манай Монгол улсад мөнгө орж ирнэ. Зөвхөн тээзүүг эхлүүлэх. Энэ бүгд үтэн тэр үйлдвэр баригдаад эсвэл тэр уурхаа ашиглалтанд ороод бүтээгтүүнээ гаргаад явуулахыг заавалч хүлээх алдгүй. Тэгэхээр тээзүүг тийм боломж бол байгаа. Тийм байгаа. Зөвхөн бид нэр хайгуулын ажил эхлэх төдийд манай Монгол улс гаднаас хөрөнгө оруулалт орж ирэх боломжтой. Тэгэхээр тэгэхэд тэр анхны шат юунаас хэрэгтэй гэхээр нөгөө л итгэлцэл. Үнэхээр бид нэр орж ирэхээр орж ирээд одоо хайгуулын шатанд бид нэр хөрөнгө оруулалт ингэ хий гэхээр энэ засгийн газар чинь үнэхээр цаашаа бид нэрийг явуулах юм уу, явуулахгүй юм уу гэдэг л асуудал шүү дээ. Эхлэхгүй байх уу гэдэг. Тийм, эхлэхгүй байх уу гэдэг. Эхлэхгүй байх уу гэдэг дээр одоо жишээлбэл миний хувьд сүүлийн урам гэдэг шин хөтөлбөр орж ирж байгаа байхгүй. Ер нь яах гэж эхлүүлэх юм бэ? Яах гэж ингэж ийм хийж бүтээх юм би одоо ингэж өнгөрсөн хугацаанд харахад ямар давуу тал байв, ямар сул тал байв энэ улсад тухайн бүтээн байгуулалтыг хийснээр эсвэл одоо өшөө олон бусад улсуудтай харьцуулаад те тухайн үед хэрвээ би тент хийсэн бол энэ хийсэн бол мэдлэг чадвараа энэ компанид биш тэр компанид одоо ингэж зориулсан бол ямар зүрэг гарах байсан энэ хүн чинь бас нэг 10 жилийн дараа анализ хийн штэ. Тэгээ ингээ харахад бас одоо тэгээд тэгвэл одоо цааш цаашын төслүүд дээр юм хийх одоо өшөө уран байна уу? Тэ эхлүүлэхүү байх уу? Дахиад байхаа бодож байгаа бас хэд хэдэн төсөл байдаг л байна. Тэ дахиад бахан хөрөнгө оруулагчтай уулзаал ингээл уулзт хэдэг. Нэгдүгээр тед нар чинь урдны нөгөө нэг шийдэгдэг байгаа газрын газар та явж байгаа маш их маргаануудыг харж байгаа. Томч бай, жижигч бай, оюутлагч бай. Одоо тэ одоо жишээлбэл ман цемент төсөл дээр нэг айлнуутын асуудал байдаг. Энэ болохоор хөрөнгө оруулалтын хуулиараа хөнгөлөгдсөн. Татварын хуулийн дээрээ зоогдог байснаас болоод ингээд гацаа үүсээд 6 шатны шүүгийн шийдвэртэй. Цэгийн газар нь эсвэлтгүйгээс бодоод болоод энэ ингээд гаццсан нэг юм асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр бол ингээд манай ажил нь ямар төсөл гинэ? Ман цемент үйлдвэрийн тоног төхөөрөмж одоо тэр гайлын маргаантай нэг асуудал байдаг байхгүй. Жишээлбэл тэр. Тэр мэдээж нөгөө анхны хөрөнгө оруулалтын хуулиараа манай гадаад хөрөнгө оруулагч нар тээзүүгээ хийхдээ энэ инсентив юм байна, хөнгөлөлт юм байна, хөрөнгө оруулалтын хуулийн дээр ингээд заасан юм байна гэдээ тээзүүгээ хийчихэж байгаа шүү дээ. Тэнгүүт гинт татвараас мөнгө төлгээд ороод тэр хөрөнгө оруулагч нар чинь гайхаад тэгээ ингээд маргаан болоод ингээд 5 жил болоод ингээд өөрчлөгдөж шээд. Энэ шийдэгдэхгүй байгаа асуудлууд жишээлбэл томч бий жижигчээ гадны хөрөнгө оруулагч нар хардаг өгхгүй. За ерөнхийдөө ингээд хууль эргэцэн орчин ийм одоо юу гэдэг эдрэтэ шийдэгддэг эсвэл харилцсан адилгүй үйлчилдэг хуулиуд нь ийм юм байна. Тэгэхээр хөрөнгө оруулсан ч гэсэн дараа нь эргээд энэ эргэцүүн орчин дээр ихтгэлцэл үүсэх байдал нь юм байна. Маргааных нь орчин шийдэгдэггүй ингэж уддаг юм байна. Мөнгө төгжигддэг юм байна Монгол улсаас мөнгөө үр ашигтай төслүүдээс гарах гэхэд бас ийм асуудлуудаас болоод гацдаг юм байна. Гэсэн ийм юмнууд бол цаашаад бас бэрхшээл болол явна л та. Би нөгөө иймэрхүү асуудлуудыг за тэр юун дээр одоо жишээ нь Шангрилаг ингэж барьж исэн. Ах. Тэгээ бид нэр би тухайд баталгааг нь гаргаад дараагийн 2 дугаар эхний зочд бод баригдаад дараагийн 2 дугаар энэ фейс 2-ыг барихад тэгээ тухайд бид нэр яг MCS-тэй бас ажиллаж яхад слонгсчуд дээр бас орж ирж исэн. Тэгээ ингээд тэгээ тэр үеийн одоо манай улсын эдийн засгийн нөхцөл байдал шал өөр байсан байхгүй. Одоо дөрөв дахин жижиг гэх. Тэгэхэд дотоод нийт бүтээгдэхүүнийхээ бараг те 5% тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалтыг гаднаас одоо оруулж ирж Монгол зөвхөн тийм том өндөр зочд буудлыг ингэж барайд цөөхөн амтай барихад тэг би одоо бодоход бол ямар их хүч хөдөлмөр гаргаж тий тэр хүмүүсүүдэд энэ жижигхэн Улаанбаатар сая гаранхуун үнэтэй тий жуулчлал аялал жуулчлал молчлын хөвч гисэн тий өндөр хөгжөөгөө авсад ийм өндөр хөрөнгө оруулалтыг татчих оруулж ирж байсан мэд тий эндээс бодоход бол тэр гадаадын хөрөнгө оруулалт татхад бол манай энэ томоохон компаниуд энэ
хүмүүс бол маш их хүч хөдөлмөр, маш олон жилийнхэн зорилгыг нойр олгоод зүтгэж ийм хийж байгаа байхгүй итгэлээд байна. Тэгээд засгийн хувьд ч гэсэн одоо энэ доктортой байх, за одоо сайн насаас эхлээд хэлж байгаа энэ хууль эрх зүйн орчин нүднүүд нь тодорхойгүй байдаг. Тэгээд дээрэс нь бид нар ч авилгалын индексээр бол бас дэлхийд бас нэлээд хамж гисчдэг тий. Тэгээд өөдөө дотоодын нийтлэгтгүүнээсээ давсан гадаад үртэй. Тэгээд ийм улсад хин хөрөнгө оруулалт хийхэд хин итгэх үү гэдэг дээр бол цэвэр одоо зин манай бизнесмэнүүд л итгэлцэлтэй хувь хүний бараг итгэлцлээр оруулж ирж байгаа шүү. 21 оны судалгаагаар ease of doing business дээр бид нар 86 чигсэжсэн. 110 доор нас. Тэгэхээр энэ дээр бол маш их асуудлууд байна л гэсэн үг л дээ. Яг ингээд би ч одоо нөө бизнесийн нэвтрүүлэг хийдэг болохоор салбар салбарын бизнес эрхлэгчтэй л проблемыг сонсож байгаа шүү дээ. Яг ингээд нэгдээд одоо тэр менежментийн форум гэдэг шиг дууга гаргаад засагт ингээд засаг гэдэг чинь хэдэн хүн л байгаа шүү дээ. Уг нь хүн л удирдах байгаа. Тэдэрт ингэж нөлөөлөх боломж байдгүй юм уу? Нөлөөлөх гэж оролдож үзчихсэн үү? Магадгүй тэдэр нь одоо улс төрийнхөө ажил хэтэрхий анхаарад ийм юмыг хардггүй, мэдэрдэггүй явж явах боломж бас байдаг шүү дээ. Тэгэхэр цаг зав гардггүй юу? Тэгэж бид нар бас зовлонтой тий? Одоо төсөв мөнгөөд цуглуулах одоо ингээд тухайн жилийнхээ төслийн ажлуудыг эхлэхийн тулд орлоготой байх хэрэгтэй. Гэтэл одоо ингээд нөгөө талд нь бизнесүүдний хонь тулд энэ хууль нь хэрэгжих ёстой байгаад байдаг. Тэгээд ингээд агентлаг нь тусдаа зорилготой ингээд нэгдэж өгөхгүй байгаад байдаг юм шиг бас санагдсан. Нэгдсэн шийдвэр гаргахтаа их таарав. Тэгэхээр одоо бас л нэг менежментийн асуудал юм уу гэж харж байна шүү дээ. Докторгүй байдал гэдэг дээр ер нь яг юу юун дээр тодорхой бус байдал. Өөрөөр хэлбэл тодорхой бус байдлыг ашиглаад өөрөөр хэлбэл маш сайн ингээд нарийн одоо бичигдээгүйгээс болоод президент байхгүйгээс болоод энэ ямар асуудал гарч ирж байна гэхээр тодорхой бус байдлыг яаж ашиглаж болж байгаа байхгүй хамгийн гол нь яаж тайлбарлаж болж байгаа орчуулган дээр тийм ээ тэгээд яаж ч орчуулж болно тийм ээ тэгээд одоо ингээд арбитрийн хууль маань аягүй сайхан шинжлэгдсэн хөрөнгө оруулалтын хууль маань өөрөө олвол аягүй сайхан хууль байдаг тэр нь хэрэгжилтэн дээрээ бусад хуулиндаа уялдааг тэгэхээр энэ үүсэт байгаа маргаануудаа хараад ерөөсөө ингээд за тэнд нь тэх юм энд нь тэх юм ингээд нэг сайхан ингээд зөвхөн шийдэд өгчүүл бас нэг том алхам болно бид нар ч одоо байгууллага бол жишээ нь одоо бүтээгдэхүүн зах зээл нэвтрүүлэхээс өмнө тэ одоо систем н за тэр яа бүтээгдэхүүн харилцагчид очиж байгаа тэр үг хэллэгэн зөв юм уу тэ бусдын ирэх ашигт одоо нөлөөлж гин үг их мэдчлэнгэр ингээд зүгээр маш энгийнээр ярихад бол маш олон нэгжээс бид нэр зөвшөөрлөг ингээд тэр бүтээгдэхүүний зах зээл нэвтрүүлэхээс өмнө ингээд бүх дүрм журмаа ингээд харж ийж нэвтрүүлж байгаа шин тэрнтэй адилхан манай одоо энэ яг хөрөнгө оруулалтын хуулиа батлахтай адилхан энэ хөрөнгө оруулалтыг оруулж ирэхтэй адилхан тэр хооронд ямар одоо дамжлаг ямар зүйлүүд тодорхой бос өгнө гэдэг бүхлээр нь цогцоор нь харж одоо ингэж хийх хэрэгтэй. Devil is in detail гэж хэлдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр детальны зүйлийг нь бид нэр олж харахгүйгээр ерөнхийдөө дэвэл хизээч зүйл цаашаа явж чаддгүй. Тэгэхээр гол санаа юу вэ гэхээр саяны ярьж байгаа эргцүү буюу одоо ингэж улсын хэмжээний эргцүү асуудал нь өөрөө тодорхой биш бус байвал жижиг төсөл рүү хизээч хүн эхэлж жижиг буюу жижиг гэж хэлэхээс илүү индивидуал те тухайн төсөл рүү хизээч хүн харахгүй байхгүй. Тийм учраас нөгөө орчин, хууль эрхцэн орчин өөрөө бүртгэл биднэрийн хувьд л одоо залбирал сууж явах хэвээр асуудал болчиход байна. Бизнесийн явцад мэдээж олон талдаа гаргаж ирсэн бах те хамгийн сургамжтай бөгөөд магадгүй эсвэл бизнесний эрэхээр нөлөөлсөн ч юм уу. Тийм алдаанаасаа хуваалцаач. Залууст сургамж болж болох. Ер нь бол миний хувьд одоо хит эмоцороо шийдвэр гаргасан байдал ч юм уу тий. Тэгээ одоо эмэгтэй хүний зан чанар нөлөөлдөг ч юм уу. Одоо найз нөхдөд асунгот нь одоо айгүй тусархаг ийм байдлаасаа болоод маш хурдан ингээд тусалчдаг. Шаардлагатай мөнгө төгрөг санхүүжилт байдаг юм. Яаж хийж байгаа л нөгөөдгөө өөрөө зээл аваад ч гэсэн хамаагүй ингээд тухайн үед нь ингээд хэрэгцээтэй санхүүжилтээ ингээд олгоцсон байж итэл яг нөгөө зээлийн төлөх болсон чинь нөгөө хүмүүс маань ингээд юун зээл гэдэг шиг тиймэрхүү үерхэл нөхөрлөл бас их хүний амьдралд гэхдээ хүн болгон тохиолдвол ахалт харамсалтай нь миний хувьд бол тохиолдоод тэрнээсээ болоод би бас нэлээх сэтгэл санаа гарчсан юм бас нэг алдаа гаргаж исэн нөгөө талаар бизнес эрхлэгчдэд тулгарч болох юу вэ шүү те тий бас нэг хэтэрхий одоо нэг бид нар чинь бас их энэрэнгүү хүнлэг бас нэг илүү compassionate тал руу байдгаасаа болоод нэг тиймэрхүү алдаа хийх юм уу гэж бас бодсон. Тэгээ тэр нь эргээд бас бидрийг нөгөө тийш нь их залчих юм л да. Одоо ингээл тэрнээсээ болоод илүү нөгөө нэг хүйтэн тий нэг iron тий нэг юм зэвсгэлцэн ингээд болоод тий тэр armor нь баг хизэж come off болохгүй хизэж баг ингээд
бид нэр тэрнээсээ салчдахгүй сүлрүүгээ болчих юм шиг бас нэг тийм айц өөртөө ингээ хашилтсан яванда төрөд байгаа юм шиг бас санагддаг л даа. Таны хувийн ажил карьерт гарсан гаргаж ирсэн ахлаа. Тэр одоо миний хувийн хувь гаргасан. Тийм үхвэл. Ер нь миний хувьд бол маш олон нөгөө тийм алдаа гаргаж ирсэн болохоор тэгэд альны сонгодын билээ том жижиг бол зөндөл байгаа. Тэгэхдээ яг том алдаанаас гэвэл яг хөрөнгө оруулалт хийгээд бизнесийг одоо чиглэлээхэн дагуу одоо бид нэр хөрөнгө оруулалт хийх бол нэг хэрэг тийм ээ. А гэтэл чин өөр нэг гинт сонирхолтой төсөл орж ирээд судалгаа маш багтаагаар. А тэгээд дээрэс нь нэгдүгээр гаргасан том алдаа юу гэхээр судалгаа баг хийсэн байгаа. Хоёрдугаарт өөрийнхөө болон манай хамт олны ур чадварыг бүрэн сорьсон тэдний давуу талыг бүрэн одоо шингээсэн тийм төсөл биш байгаа юм. Тэгээд төслийг бид сонгож чадаагүй байгаа хгүй. Тэрнээсээ болоод одоо тэр төслөөсөө бид нэр гарах яралтай гарахгүй болоод бид нэр цаашаа улам гүн намгч шигдэх тийм одоо асуудал гарч ирсэн учраас бид нэр том асуудалд орохоос өмнө бид нэр тэр төслөөсөө гарч байгаа. Тэгэхээр эндээс харж байгаа төсөл хэлж болох уу? Тэгэхээр компанийхаа бас бодит одоо те бид нар ямар ур чадвартай ямар юг хийж чаддаг те. А тэгтэл тэрийг үнэлэх тавьж бид нар биш өөр одоо компани тэр төслийг хэрэгжүүлсэн бол хамаагүй одоо үр ашигтай болчих чадхаар бид нэр тохирохгүй. Тэгэхээр бид нөгөө тохирохгүй өөрсдөө тохирохгүй зүйлийг бид нэр судалгаа багтаагаар тохирохгүй зүйлийг бид нэр хийчихэж байгаа гэдэг бол маш том алдаа болж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс сургамж юу гэж бодсон гэхээр бид нар өөрсдийнхөө хийж чаддаг зүйл дээр нэгдүгээр төвлөрөх ёстой байна. Бид нар юугаараа давуу талтай юм. За хоёрдугаар бид нар тухайн зүйлийг хийж байгаа бол бид нар судалгаа их сайн хийх ёстой юм байна. За гурав дахь зүйл бол бид нар яг өөрийн чинь хүсэж байгаа тэр одоо хүслийн чинь дагуух тийм төсөл мөн үгүй юу гэдэг дээр бид нар бас их сайн бодох ёстой юм. Тэрийгэл бид нэр ингэж бодтойгоор үнэлж хагаад бид нэр хөрөнгө оруулалт хийхгүй бол ер нь их том том алдаа бол гарах байх. Чи нөгөө Shark Tank-ийн үеэр чи манай Монголын хамгийн өсөмж джентлмен болсон шүү дээ. Ер нь бол тийм. Наса Shark-ийнха буйнаар би нөгөө COVID яг тэр шоуны өмнө тусаад идгээд тэгээ нилээ их чинь хасаад тэгээд хамаг хувцмууц маань ингээд гутал мутал сугарч мөөж. Тэгээд Батар Шах маань хамгийн түрүүнд гүйж очиж тэр гутлыг барьж авч байна. Ер нь тэгээд банкны ийм том захирлын ажиллаал би хашаад явж хаад одоо ингээд энэ хүнлэг зан чанар тий. А нөгөө талдаа энэ хатуу баримтлах зарчим хоёрыг яаж ингэж хослуулж нөө гэдэг үгийг одоо яаж хэлж чаддсан юм бэ? Тэрийг бид нар тоолцооч. Аа ер нь бас их хэцүү шээ. Айгу гадаас дараагаад нөө гэдэггүй юм шиг царайтай харагдаад байна. Ер нь бол тий. Нөө гэдэг юм. Тэр нь бол яг нөгөө бид нар ч хүний айгүй их ихтгэлийг дааж ажиллах хэвээр тий. Нөгөө талд нь одоо бид нар ч бүгдэрэг хүн юм чинь одоо хүмлэг байх хэвээр тий. Хувь нээж бас юу байна. Тэгээ яг ер нь тэгэл айлгой болох л тий тэрэнд нь оролцож байсан тусалж байсан тэрэнд нь одоо би чаддаг юм байдаг л бол оролцож байсан гэхэд ер нь ихэвчлэн нөө гэж хэлэхгүй хичээдэг. А гэхдээ мэдээж нөө гэж хэлэхгүй хүн ч айгүй хортой юм баггүй. Хүнд айгүй ихтгэл өгчөө дараа нь одоо асуудал үүсгэждэг тэгэл чадлаараа л туслахыг л хичээд нь шүү дээ. Гэтэ бадрал цэхэрлийн нөө гэдэг үг нэ юм бэ лээ. Чамд өнөөдөр би туслахгүй байх нь чамд үлзийтэй. Shark Tank-ийн үеэр чи өөрөө болгочих юм байна. Бараг энэ зэлийг авснаар чи бараг хэрэггүй мэн гэдэг хариулт өгдөө. Айгу хилдэг явцсан. Аа, санхүүгийн хүмүүсийн хилдэг үг байна нэ. Тэгэхээр танаа банк бол одоо мэдээж одоо IPO хийх гэж байгаа. Сая бол мэдээлэл авцсан байсан тийм ээ. Ер нь юу зөвшөөрөл авцсан баг. Тэгээ одоо санхүүгийн зөвшөөрлөөр зөвшөөрөл төлөж байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр IPO хийгээд татан төлөрүүлээд ингээд мэдээж өөрийнхөө хөрөнгийг нэмэгдүүлнэ. Танай банкны ер нь ойрын анхаарах тийм одоо ачаал бүтэлтэй хөрөнгө оруулалт зээл санхүүжилт өгөх тийм салбар чинь та нар юуж тодорхойлсон байгаа вэ? Яагаад тэгж тодорхойлсон бэ гэж асуусан. Юу нэг яг бүх салбарыг л бид нэр анхаардаг. Гэхдээ нэг салбар дээр бол хэд их нөгөө одоо санхүүжилттэй хийдгүү. Ер нь одоо гол анхаарах юм бол ерөөсөө энэ технологиор ашиглаж
айл болох дээр нөгөө нэг зээлийн эрсдлийг бууруулах тий тэр судалгааны алдааг бууруулах чанарыг сайжруулах дээр их анхаарах хэрэгтэй мэлээ. Тэгээд тэр чиглэл рүү бол маш эрчимтэй анхаарч байгаа. Нөгөө талдаа бидний дижитал шилжилт гэдэг яриад байгаа юм нөгөө хамгийн том одоо шилжилт бол энэ доктортой санхүүжилт энэ байгууллагын цаг уурын өөрчлөлтөн дээр бидний гол хийж чадах юм ерөөсөө тэр технологиор дамжуулж тэр одоо банкны зээлийн үйл ажиллагааг автоматжуул тэр цаасны хэрэглээ хүний нөөцийн тэр одоо source ашиглалт за тэгээд цаг хугацаа тэгээд энэ олон мянган харилцагчийн мөнгийг эрсдэлгүй гаргах тэр хүний нөлөөллийг багасгах энэ чиглэл дээр л бидний хамгийн гол фокус одоо тавьж байгаа. Тэгэхээр бусад бизнесүүд бол анхаар сонсчихвэл яг тэр чиглэл рүү илүү бизнесийн төслөө бичиж орж барьж орж ирэх нь шүү дээ. Тэрийг хилүүлэх гэж бодчих энэ асуултаас та сайн сэтгүүлж болох юм байна. Өглөө 6 цагт тусдаг. Тэгээд хүүхдүүдэд өргөж өгөөл. Замаараа фитнес бассейнд орчихвол 9 цагаас яг ажиллана. Орой бол ер нь 11-ээс 12. За тэгэл хөвчлэн яг дундаж гэх юм бол 12 цаг үйлдэл. Мэдээж компьютер, гар утас энэ дээр бол банк төлөвлөнө. За календар бол ямар ч уулзалт байсан 7 өдрийн өмнөөс ер нь хөвчлэн төлөвлөнө. За одоо машины төгжээнд дотор тэгэл хамаг гол ажлыг хэмжүүлж шít. За мэдээж өглөө ирээд бол 1 цагийн хугацаанд бол гэс гадна болон дотоод юм бүх мэдээллүүдээ авна. Манайх сая нөгөө World Class гэд одоо тэдний сургалтыг авсан. За банк ер нь бол байнга сургалт хийдэг. Бид нэр өнгөрсөн жил 3 сарын хугацаа турш одоо банкны бүх зэрэглүүдийг сургалт тавьсан. Яг би хамгийн сүүлд зүгээр жоохон ажилттай холбоогүй л дээ. Миний уншсан нь болохоор нөгөө еврейчүүдийн хүүхдэд өмжүүлж байгаа еврей боловсрлын намайг хэлсэн. Амралтын өдрүүдээр гэртээ цаг зарцуулна. За ууланд алхахыг хичээдэг. За зуны цагт бол дугуй унана. За цуслан дээрээ бол тэгэл мод чулуухнаар хүүхдийн тоглоомын талбай малбай гэлтсэн зүйлийг мигэл явчих. Гурван дадлын үед бол өглөө болгон заавал фитнест орохыг хичээдэг. Байнгын цаг тухайн нөхцөл байдлаа мэдээтэй холбоотой зүйлийг заавал авдаг. Одоо орой бол тэгэл яг л гэрт хүүхд заавал нэг цаг гарах хэрэгтэй гэдэг тийм зарчим. Яг миний надд бол одоо миний хамгийн зөв хөрөнгөөр бол хийсэн гэж боддог зүйл бол мэдээж одоо энэ гэр бүлдэл оролцсон хөрөнгө оруулалт би хамгийн зөв хөрөнгө оруулалт гэж боддоо шүү дээ. А зөндөөл юм хийхийг хүсдэг. За мэдээж тэгэл сансарт нисгээс ахвалал. Яг хөө зүгээр хамгийн ойрынх бол нэг шүхрээр өсөрч үтнэ л гэж боддог. Шинүйн шилдэг 30 захирлын эргэлтийн цэг болсон түүхийг бизнес өрг эргэлт хийх боломж номноос та түрүү ярилцлагандаа бас их гэрийнхэнтэйгээ их зөвлөлддөг аав ээжийнхээ үгийг бол багасаал их сонсдог байсан их анзаарэгцэн тий аавтайгаа ярилцчиж сургуулаа сольж исэн ээжтэйгээ ярилцчиж тэр нэг ажлын өөрчлөлтийг хийхгүй авч үлдчихсэн гэд аав ээж айлын хиддэг хүүхэд вэ аав ээж нь багш би манай аав би томрохны дандар гэдэг химийн багш 33 дугаар сургуульд насаараа одоо химийн багш ийсэн одоо дөрөвт гарсан хүн байдаг. За манай ээжийг хэмчишээ үздэг. Манай өвөө одоо хотын банкны бас дарга хийжсэн дээр үед тэгээд манай бас яг би бол өвөөгийнхөө удмыг дагах гэж явж байгаа. Тэг манай ээж үздэг гэдэг нэгтлэн хүн байдаг. Анагаахт одоо насаараа бас нэгтлэнгийн ажил хийж байгаа тэгээд одоо байхгүй. За би айлын одоо дөрөв хүүхдийн дээрээсээ хоёртхан дээр нэг ахтай манайх хүнсний технологич юм хүн байдаг. За миний доор одоо хоёр охин байдаг. ZT-гээд хэдтийн корпорацт инженер хийдэг манай охин дүү багдуу. А манай бүр баяг хамгийн багдуу бол одоо яг нөгөө эмчи чинь ганц өвлснэн тэр. За шүдний эмч уянг гэд одоо Австралид магистрт сурж байгаа. Тэр нэг өөрөө бол 3 хүүхэдтэй байсан. Би 3 хүүхэдтэй. Тийм манайх 2 охин 1 банттай. Манай 2 охин одоо 10 жилийн сурагч. За баярлалаа. За сүүлийн асуултаа асуунаа. За ер нь таны хоо хүний карьерийн дараагийн 5 жилийн төлөвлөгөө нь юу вэ? Голомт банкнда байх уу? Магадгүй өөрөө бизнес эрхэлсэн байх юм болоо? Шаркараа дагнаад явцсан байх юм уу? Ер нь арийн 5 жилд юу төлөвлөсөн байгаа вэ? Туршлага хоригдсон тодорхой хэмжээний туршлага. Гэтэл миний туршлага бол одоо бол тийм хангалттай биш. Надад бол зөндөө өшөө үз шарх одоо өөрчлөлтүүд хийх нь байгаа. Энийхээ дагуу бол би банкндаа бол ажиллана гэдэг зорилттой байгаа. Яг өнөөхөндөө хоёрын зорилт бол. За хоёрт нь бол мэдээж энэ Shark Tank энэ нэвтрүүлгээр хөрөнгө оруулсан төслүүдэд сайжруулах. За эндээс би дараагийн одоо
Бусдад бас юунд би өөрийнхөө энэ олон жилийн ган туршлагыг миний дөрөвний банкны нээлттэй банк гэдэгтэй адилхан би өөрийнхөө бас мэдлэг ногоо хавга хаана хөргөж болох юм бэ гэдэг сорин гэж бол бодол байдаг. Тэгэл явна да. Одоо нийгэм хаана байна гэдэгтэй адилхан одоо миний чадах зүйл хаана вэ? Тэр болгон дээр л одоо ажил нь банкндаа бол мэдээж одоо тоштой л ажилтай. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нээлттэй сонирхолтой яриа өрнүүлсэн танд баярлалаа. Баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Та бүхэнд бас ажилд амжилт хүсье. Энэ чинь нэгэ. За багтаачны камер нас цааш За зөндөл. За баярлалаа. Тэндээс нэг авах болчих.